батуулга. Автомдык өмнө самонд ийм үг үл хаадан ч нэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд хүмүүс ч нэр төвшөхгүй. Төрлөө орчид маргүй. Төшөв рүү орчид маргүй болсоо байж гис. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёсгүй. Тэрс үтэхэд би билээ. За оройн дөрвөн үзэгчтэй логин том хөтөлбөрийн ярьслахын цаг эхлэхэд бэлэн болсон байна. За бид бүхэн энэ удаагийн дугаартаа Монголын их хурлын гишүүнээр ажиллаж буй. За их хилтэй хамтаа салбар цайдаар очоод нэг жил гаруй ажиллаад буцаад буусан одоо өөрийнхөө хүсэлтээр ажиллаа өгсөн одоо Монголын сай тасан Жамаа Орлогийн Сүхбаатарыг урьж оролцуулж байгаа. За оройн дөрвөн дэнд. За бас телевиз үзэгчтэй бас оройн дөрвөн. Миний хувьд л гонцлогтой юм болж байгаа нь логоос сэтгүүлч танд бас баярлалаа. 5 сар гаруй хугацаанд ер нь бол би ямар нэгэн телевизийн ярилцлага нэвтрүүлэхэд бол ороогүй. Тэгэхээр анх удаа одоо бас таны одоо энэ бас нэлээд асуудлууд хүндсэн энэ нэвтрүүлгүүд дээр бас ингээд тантай бас уулзч байгаа тах бас баяртай байгаа. Баярлалаа. Хүлээж авч оролцсонд баярлалаа. Ер нь нэрээ сайдаас буснасаа хойш таны 1-2 удаа л нэг ордон зогсчны тайлбар хальт өгхийг бол анзаарсан. Өөр бол тогтоод 1 минутын ч юм өгөхийг бол би харахгүй шүү. Та чи надад цагаан сарын өмнө нэвтрүүлэгт орооч гэж хэлсэн тийм ээ. Тэгээд би тэндээс ч оншигдсан 1 сард хэлсэн. Тэгээд цагаан сарын өмнө гойсон та бас шалтгаан хэлж байсан. Би яагаад гэвэл тодорхой бас шалтгаанууд байсан юм. Тэгээд тэр нь одоо боломжтой болвол тэгээд л одоо ингээ ярилцлага өгч нэ гэж хэлж байна. Яг офцент дүн би бас тэрийг тайлбарлаж хэлээ тийм ээ. За. За одоо саятаа шалтгаан ч гэжлээ ер нь за минь дус мэдээл уучлаараа бас нэг төвхтэй асуудал руу орохоор байна. За ногоо автобустай холбоотой хэрэг болоод одоо явсан. Аа эхлээд дуулаан байсан. Ногоо автобус эхлээ бодлого байсан гэж би харж байна. Дараа нь дуулаан боллоо. Дараа нь хэрэг болсон. Одоо ногоо автобустай холбоотой тань дээр үүсгэдэжэд байгаа тэр эрүү хэрэг тийм ээ. Одоо ямар шатандаа явж байна? Бас нэг талаар нэг тайлбар өгөөч. Яг хоёр нь одоо ингээд энэ ногоо автобусны дуулаан шуугаанч одоо нэлээд болглоо. Бас хэрэг эрүү хэрэг ч үүслээ. Тэрэнд ч одоо миний хувьд бол одоо 19 сарын ихэр ялагдчихар татагдсан. За энэс хойш бол ингээд мөрдөн байцаалтын үйл ажиллагаа бол нэлээд одоо шуурхаж явагдсан гэж ойлгож байгаа. Тэгээ яг одоо өнөөдрийн байдлаар бол яллах дүгнэлтээ бол гардаа тавцсан байж энэ саяхан. Яа за. Сая одоо ингээд өөрөө бил прокурор одоо шүүхэд шилжүүлэх гэж байна гэсэн үг. Тэгээ ягаад энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд ямар үйл явдал болсон гэвэл бид нар ч нэг энэ өнгөрсөн саруудд бол мөрдөн байцаалтын ажиллагаа дууссан. Гэхдээ прокурорт бид нар гомдол гаргаад ирсэн. Одоо бид нар гэдэг нь манай өмгөөлөгч нар маань гомдол гаргаад. Тэгээ гомдол гарах хэрэгээ бид нар чи эхлээд одоо нөгөө нийслэл ерөнхий прокурор гэсэн гоо сайн эцлээд прокурор одоо хариугаа өгөөд ингээ мөрдөн байцаалтын ажиллагаа дууссан. Тийм учраас би танд одоо нөгөө өнөөдөр яагаад ярилцлаганд бас орохыг зөвшөөрсөн юм бэ гэхээр нэгдүгürt бол мөрдөн байцаалтын ажиллагаа дуусаагүй байсан. Хоёрдугарт бол ямар асуудал байсан бэ гэхээр ерөөсөө энэ нохоовтус нэрэг дуулиан гэдэг байгаа зүйл маань өөрөө миний хувьд бол бас их тийм ойлгомжгүй зүйлүүд их гараад ирсэн байхгүй энэ юунаас болов хин амарлтаа их энэ чинь олон янзын шалтгаан давхцаж байгаа улс төрийн бизнесийн сонирхолтой хүмүүсийн хөлдсөн асуудлууд гээд ингээд их олон юмнууд гараад ирэхээр тухайн хэргийн нөхцөл байдлыг би өөрөө тэр хавтас тэргээс чинь шүүлт одоо өөрөө баг ялагдчихад татагдчихэж тэрийг унших хэрэгтэй болохоор уншчихээж энэ ойлголтоо бас ингээд зэгцэлж авсан юм. 3 дугаарт бол ер нь ямар асуудал байсан бэ гэхээр зэрэг ер нь бол энэ өнгөрсөн хугацаанд бол бас би энэ байр суурийг илэрхийлэхгүй байсан юм бол ер нь бол улс төрч хүн бас нэлээд томоохон шийдвэр гаргах та сэтгэлийн хөдөлгөөнөөр биш хариуцлага учраас энэ асуудлыг үүдэн гарч үр дагавар шалтгаалж одоо би бас улс төрийн тодорхой байр суурь шийдвэрээ гаргах шаардлагатай. Ийм одоо зүйл бол надад тохиолдож байна гэдгийг бол яг олон жилийн туршлагаас гаргаад бас нэг улс төр олон жил явчихлаа. Хэдийгээр 12-оос 19 оны нам хүртэл 7 жил би чинь улс төрөөс хол байсан. Завсралчаад орж ирсэн хүн. Тэгээ энэ их уралд чи их айдуу намдуухан ажиллаа гэгээд ингээ явнаа гэсэн чинь тэгээд хувь тавилан маань түрүүний таны хэлдгэр сайд болоод ингээ сүултээ нэг нийтийн тээвэртэй холбогдоод төвжилтийн асуудал гэж ярьж яваад ингээд ингээ явчих жоох байхгүй. Тэгэхээр одооний байдал дээр бол ямар байдлаар шүүгэн шилжүүлээд ингээд явж байгаа. За миний хувьд бол эсэргүүцээд өөрийнхөө одоо эрхийг эдлээд
эсэргүүцэл комплот тавьсан. Тэгтээ одоо харамсалтай шүүг рүү шилжүүл юм. Тэгээд шүүхэд мэдээж тэр хэрэг нь бол нээлттэй явагдоод нээлттэй яригдвал илүү их одоо иргэд мэдэж авах байх. Яг энэ асуултыг танаас бас асууна. Одоо ойлоо ер нь товчхон дээрээс нь яг системтэйгээр явуул хүмүүст бас их ойлгомжтой болох. Ягаад гэвэл энэ ногоон автобустай холбоотой ер нь энэ автобусны парк шинжилтэй холбоотой ингээд нэг талд нь иргэдийн ихтгэл ингээд төр дунд ихтгэл унчлаа. А нөгөө талд нь янз бүрийн улс төр энд яг ард нь хөвгүүд. Тэгэхээр бас таныг тэр улс төрийг ч гэсэн өнөөдөр ярьж өгөөсөө төсөл байдлаа үнэн зөвөр нь одоо ингээд хаштай шүүхч шилжүүлээд ярих боломжтой болсон дээр нь яриасаа хэлээсэй гэж бодсон учраас ураад бас нэг ярилцаад санаа оногийн сонсё гэж бодоод. Юу нэг яг энэ хэрэг танаас гадна хэдэн хүн одоо ялагдчихаар татгдсан байна. Энэ дунд альбан тушаалтай хүмүүс хин байна. Та болон нэр усыг нь боломжтой бол хилээд хилээ тоочод явуул. Яг мөрдөн байцаалтын нууцын баталгаагаа биднээс авчдаг юм. Тэгэхээр мөрдөн байцаалт толбогдож байгаа хүмүүсийн нэрсийг бол нөгөө хүний хувийн мэдээллийг хамгаалах тухай хуулиараа эмзэг мэдээллүүд дотроос урддаг учраас нөгөө юу прокурор ч гэсэн авилгатай дэмжих газар ч гэсэн мэдээлэлтэй бол нөгөө үгийн ихний үсгийг тавьдаг шүү дээ. Тэгэхээр миний зүгээр одоо олон нийтэд одоо мэдээлэгдсэн тэр цацагдсан тэр мэдээллийг хэлэхэд бол нэг 20 хэдэн хүн болвол ялагдчихад татгдсан гэсэн. Сүүлд бол яг оо тэр үйлдвэрлэгч талын солонгосын компани 2 хүмүүс хэрэгсэхгүй болсон юм шиг байна лээ. Тэгэхээр ямар ч 20 хэдэн хүн болвол энд бол татагдаад ингээд явсан. За энэ дотроос бол мэдээч хэрэг яг одоо нөгөө өндөр албан тушаалтанд улс төр төлөө бүхий итгээд гэдэг талаас бол намайг бол одоо зарлцсан шүү дээ. Тэгээд Сумын газар дарга энэ дээр шалгагдж байгаа зүйл байгаа юу? Өө Сумын хотын даргаас бол гэрчийн мэдүүлгээр гэрчээр бол мэдүүлэг өгсөн байгаа. Ялагдагчаар бол намайг төсвийн ерөнхийлөн захирагч над дээр одоо асуудал тавигдсан учраас гэдэг утгаар. Тэгээд ер нь бол яг юу хэлж болох юм бол одоо бас нэг хамаагүй ингээ ярианда халтжгаад нөгөө мөрдөн байцаалтынх нөгөө юм задлсан гэдэг өөртөө бас нэмээд асуудал үүсгэж магадгүй. Гэхдээ иргэд сонгогчд манд харж байгаа одоо. Яг одоо таны хэлдгээр ингээ харж байгаа учраас хэлэхэд би одоо тэр ямар нэгэн хахуул аваад гэдэг юм үнцлэгөө хөрөнгөчөөд гэдэг юм уу тийм зүйл бол байхгүй. Саяхан одоо сайтууд ингээд яг нэг адил өнгөөр бичсэн байл. Хөдөлшгүй баримт байгаа. Тийм байхгүй. За намайг буруутгах чагаа үндсэл нь бол одоо хэлж болох хэмжээнд бол юу гэхээр нөгөө зүйл ангийн хэлсэн байсан шүү дээ. Албан тушаалын байдлаа одоо ургуул ашиглаад ингээд нөлөөлсөн байна гэж. За тэрийг бол арай тодруулаад хэлэх юм бол тэр автобус хүлээж авах ажиллагаанд одоо намайг хууль бусаар нөлөөлөөд ингээд одоо би нэг хууль бус үүрэг даалгавар өгсөн гэдэг юм субъектив маягийн хууль бус үүрэг даалгавар өгсөн одоо тий. Тэрийг ямар байдлаар нотолч. Тэгвэл тэр нь бол одоо би тэрийн эсэргүүцэл тийм баримт байхгүй л гээд одоо тэр холбогдох газар нь тэр хаана байгаа юм бэ тэр баримт чинь гээд. Тэгээ ер нь бол яг товчтой одоо хэлэхэд бол би бол энэ дээр бол нэлээ хэл зэрэг тохоод тэгээ заавал нэг улс төр нөлөө бүхийг итгээд байж ийж ер нь одоо таавар мэдэн штэ. Ер нь ийм том дуулаа шуугантай эргүүд улс төрийн түүхээс чарсан Монгол болдог процессоос чарсан нэг тийм туг тахиж золиос улж тэр нэг олон нийт харж яхад нөгөө галидатор канон дээр гардаг шиг тийм ээ нэг доошо ингээл идэх штэ тэрэн шиг том одоо хэргийн эзэн байх хэвстэй. Тэгэхээр тийм том хэргийн эзэн хэн бэ гэдэг асуудал дээр чинь тэр улс төрийн нөхцөл байдлын барьцаанд орчиж байгаа хэвгүй. Тэгээ би харж байгаа юм бол яг энэ дотор дараа нь би одоо хэлнэ мэдээж сонгууль ойртцсан байсан. За дээр нь бас энэ автобусны одоо худалдаа авалтанд сонирхол бүтэ бүлэг бүхий одоо этгээдүүд байсан. За тэгээд хувийн хувьд одоо би ч гэсэн авилгын эсрэг тэмцэж явсан хүн тодорхой хэмжээний өшөргсөн бас тодорхой бүлэг одоо хүмүүс их олон юм чинь нөхцөлдчихж байгаа. Тийм учраас ингээд маш их том дуулаа шуугиан болгоод нүүрсний хэрэг явдал яригдаад байдаг. Тэрийг давж дарах ууц хэмжээнд энэ ажлыг чи одоо идэвхжүүлж байгаа. Ер нь бол яг наатах чинь бас нүүрсний тэр сонсголын үеэр сонсгол болгож байгаа үеэр ер нь яг наад асуудлыг чинь бас тааж хүндэж байгаа шиг байсан. Өөр улс төрч бас хүндэж байна. Би энэ дээр нэг зүйл тодруулаад асуух. Таныг яг ямар шалтгаанаар одоо жишээлбэл юун дээр үндэслэж буруутгаад байгаа юм бэ? Шалтгаан нь юу вэ? Ямар зүйл гарын үсэг юм уу? Хүнд үүрэг даалгавар өгсөн юм уу? Гэхдээ ерөөсөө ногоон автобусыг эсвэл тэр тэнэ хагаад үг гэдэг зүйлийг та хэлсэн юм уу? Яг юун дээр? Яг төрөүний саяны хэлдэг л асуудал واخгүй. Ерөөсөө над дээр нэг зүйлийн асуудал тавигдчихж байгаа. Тэр нь буруутгах чагаа зүйл нь юу вэ нүг гэхэр зэрэг хүлээж авах. Анхны одоо 20 автобус гэж хүлээж авсан юм. Энэ сүүлд дуйлаа шугаан болдог чинь 80 автобус байхгүй юу? Тэр чинь яг хүлээж аваагүй байхгүй юу? Хүлээж аваагүй байхад нь одоо хил ам гараад энэ одоо би хотын дарга дээр ярьж ирсэн юм бол үгүй ээ энэ хоорондоо нөгөө компаниуд хоорондын
зөрчил байдаг. Зөрүүд одоо муутах гэсэн хэдэн сарын өмнө энэ ажил явагдсан байхгүй. Тэгэхээр бид хэд ч ихтгэл өмшөлттэй энэ чинь Солонгосын дэв одоо брендийн автобус гэдэг чинь бол Монголдо одоо танигдаад туршигдаад 13 өвлөд давтсан энэ чинь баталгаатай юм автобус гэж л ойлгогдож байгаа байхгүй. Тэгэхээр энэ автобусыг муутах гэж байна гэж ойлгоод нөгөө хотын дарга бүтээрчийн яриад нөгөө тэр янз бүрийн асуудлууд мэдэхгүй шүү дээ. Асуудлууд үүсээд байгаа нь талбай дээр гарсан. Монголын түүхэнд анх удаа ер нь худалдаа авалтынхаа бараа бүтээгдэхүүнийг бол ингээ ийм юм авцаа та нар дээгүр доогуургүй бүх юм нь одоо мэрэгжлийн ч үе мэрэгжлийн биш ч үзүүлээ гэдэг анхны одоо тийм шийдэл бол тэнд гарсан баг. Тэгээ гаргаад тавьсан чинь тэрэндээ ч улам дүрлцэн явсан юм болохоор зэрэг энэ дутуу байна, тэр нь байхгүй байсан байна, энэ одоо хуучин байна ч гэдэг юм ийм яриа гарсан багхгүй. Тэгэхээр энэ дэр дөрөөлөд явахад энэ 80 автобус ч хүлээж авагдаагүй байсан. Гэхдээ хүлээж авах байхад нь бид эд гаргаад харин ч одоо хотын даргатай ярьж байгаад энийг үл нийтэд ил тод болгоод нөгөө цаад утгаараа юу гэхээр зэрэг аль аль нь битүүрийн хувьд бол тэр автобусыг чинь доголдолтой ч юм уу буруу гэж бодохгүй байсан багхгүй. Ягаад гэвэл зохисоор манай хүлээж аваад тэгэл шаардлага хангасан гэж үзэж байгаа гэж үзэж байгаа шүү дээ. А гэтэл миний одоо буруутгах чинь тэр 80 автобус биш хүлээж аваагүй шүү. Анх нөгөө 20 автобус бид хүлээгээд авцсан байсан. Тэрнээс өмнө нэлээ бол тэр 20 автобусыг би хэл амгүй хүлээгээд авцсан байна гэж ойлгоод угаасаа хурдан үйлчлэхэд гаргаал гэж ажлын зүйн ёсны шаардлага тавьчихсан багхгүй. Гэтэл тэр 20 автобусн дээр одоо гэрээн заасан тэр тавьсан техникийн үйлчлэлтэнд хүрээгүй одоо тийм зүйлүүд байсны намайг мэдсээр байжгаад тэгээ хүлээж ав гэдэг одоо юм хөл бус үүрэг дагалгуур ерөнхийдөө өгцөн. За энэ нь бол тэр нөгөө энэ яаж нотлох вэ? АТ-гээ дээр нөгөө мэдээлэл дээр гаргаад байгаа шүү дээ. Тэр нь юу юм бэ гэхээр зэрэг одоо ийм одоо албан тушаалтан хүн 22-ийн 1-ийн одоо 3-аар ингээд зүйлчлэгдээд яллагч одоо яллагдчихад татгдсан байгаа гэдгээ зарлцсан байна. Тэгээ тэрийг яаж нотолж байгаа юм бэхээр энд бол мөрдөн байцаалтын нууц болж байгаа. Гэхдээ нэг зүйлийг хэлж болж байна. Тэрийг ерөөсөө тэр хүн одоо миний эсрэг одоо мэдүүлж байгаа тэр зүйл дээр бол ганцхан юм байна. Юу гэхээр дуцаар бол бичилж өөрөөтөө нь уулзаад танилцуулж анх уртчиж хэлж ийсэн. А тэгээд би болохоор тэрнийг нь мэдсээр үйж байгаагүй тэр дутуу байсан гэсэн хүлээж авгаад ингээ үүрэг өгцөн. Тэгээд би одоо бараг шахацсан. Тэгээд ийм маягаар л юм явьж байгаа. Одоо энэс илүү хэлвэл нөгөө асуудал үүсчих учраас тэгээд энэ бол огт үндэслэлгүй. Тэгээд тэр хөдлөшгүйгээд байна шүү дээ. Би одоо танд хэлье. Тэр нэг хэдэн сэтгүүл хэвэл мэдээллийн өмн дээр болохоор нэг адилхан ингээд форматаар хөдлөхгүй. Тим юм юу ч байхгүй. Тэгээд ямар ч юм би одоо шулуухан өнөөдрийн одоо нэвтрүүлэгт орж хэлж байгаа нь бол мэдхгүй 20 дугаар зуунд бол бид нэрийг хилмигдүүлж гээ. За бид хонглолын тухай хэрсэн тийм ээ. Тэгээд 21 дугаар зуунд одоо сая 20 онд сонгуульд ялж орж ирчихэд инхээр гүшүүн битүүр шүүхийн тухай хуулийг шинжилсэн. За тэр явцд бол энэ хонглолын нөлөөлөл ялангуяа том улс төрчдийн нөлөөллийг алга болгох тал дээр нэг ажилласан. Гэтэ өнөөдрийн одоо процессын энэ хуулиудыг хараад ингээ явж явахд бол ер нь бол учир тутагталтай юмнууд бол байна. Тухайлах юм бол одоо юу гэдэг авилгатай тэмцэх газар тавих хяналт шалгалт гэдэг бол өнөөдөр үнэхээр дутуу юм байна. За дээр нь тэгээд явж байгаа одоо манай хэрэг одоо ингээ одоо мөрдөөд явуулж байгаа энэ үйл ажиллагаан дээр цаашдаа их анхаарахгүй л чи ингээ тулгах маягаар. За заримдаа одоо сая тэр надтай холбоотой асуудал дээр нэг сар шинийн өмнө ялагчаар татгдсан тэр ган үеийн ил цагтл гэж гарлаа шүү дээ. Тэгээ тэн дотроос би зарим мэдээлүүдийг олж авч байгаа байхгүй яасан гэхээр тэр хүнийг одоо жишээлбэл скватерийн эсрэг мэдүүлэг өгөө. Одоо тэр мөнгө аваагүй бол дараа авна гэж чамтай тохиролцсон гэдгээр мэдүүлэгийг шахажсэн гэж гарч ирсэн. А гэтэл над дээр одоо мэдүүлэг бас өгч байгаа хүмүүс дээр ерэн зүгээр авч байгаа мэдүүлэг дээр шахалтууд өгөөд тэгээ магадгүй одоо миний эсрэг буруутгах байгаа юм дээр чинь бол зөрүүтэй мэдүүлэг дээр үнэлж байгаа. Эхлээд одоо зүв зүгээр явж ирсэн нь мэдүүлээгүй байсан нь дараа нь болохоор зэрэг энэ хүн одоо ингээ хууль бус үүрэг дагалт өргөсөн гэдэг юм гаргаад. Тэгэхээр энд бол ингээ тийм детал ярьж болохгүй байгаа юм. За ер нь та энэ асуудал дээр энэ процессыудыг дэлгэрүүлээ ярих юм бол би нөгөө мөрдөн байцаалтын нууц задлцсан хэрэгт ороод дахиад над дээр асуудлууд үүсгэж учраас би болохоор энэ дээр бол ингээ хэлэхэд юу хэлэх гэдэг нь нөхөр одоо зарим хүмүүс хараад гоо нөгөө скватер чинь одоо нэг мөнгө цаас аваад гэдэг юм эсвэл одоо нэг тийм элдв юм одоо аваад энэ тэндээ аваад ингээ бахирхий баригдчих тийм байхгүй. Тэгэхээр энэ юу ч субъектив тодорхой одоо хүлээж авах үйл ажиллагаанд гарсан алдаа дутагдлыг над руу одоо ингэж хувьцсан хувьд бол би тийм үүрэг хүлээгээгүй байхгүй. Ямар ч тавиад тэр хүлээж авах ажиллагаанд оролцдог итгэж биш. Тэгэхээр энэ асуудал дээр л одоо холбогдчоод ингэе явж байгаа. Тэгээд би түрүү хэллээ шүү дээ. Яагаад энийгээ тайлбарлахгүй вэ гэхээр ер нь бол яг миний нэг зарчим хуулийн үүний чинь нэг зовлон бүх процессыг ойлгож байгаа учраас. Тэгээд бусад одоо хүмүүс чи юу юу холбогдох тал одоо хэвлэл мэдээлэл дээр гараад явдаг шүү дээ. Зөв биний барьж байгаа зарчим бол нэг үг байдаг шүү дээ. Одоо манай тунгалаг юун дээр
томлог тамир дээр гардаг баха. Нөгөө урах шиг одоо майл жишг шиг чарлахгүй гэдэг шиг. Юу юугүй одоо би буруутаа буруугүй одоо гэдгээ яриад л тэгэл олсны өмнө гаргалт телевиз хэвлэл мэдээлэл цуглуулаад ингээл би ингийн биш тий биш гэж биш. Яг процессын дагуу мөрдөн байцаалтын ажиллагаа явуучих. Тэгээд тэн дотор ч нэг бүгдийг нь уншиж танилцчих байгаа байхгүй. Би дөрөвс. Ерөөсөө би зарим нэг ойлгохгүй байгаа байхгүй. Энэ яг юу болчих вэ? Тэгээд энэ дотор ингээ ороод ингээ харахад бол яг саяны миний хэлдэг ингээд хуйлцсан ийм тал ийм хэлж болохоор байна. Нэмээд бас сонгуульд одоо оролцож байгаа сонирхолтой хүмүүс бас энд ямар нэгэн байдлаар оролцсон байх магадaltaа байгаа байхгүй. Одоо жишээлбэл сонгуульд нэр дэвшэх сонирхолтой бас хүний өөрийн гоо одоо намын улсууд байна. Тэдний хооронд болж байгаа процессны үүгээр одоо энэ цахим одоо орчинд Сквотер дээр бол ингээ өрөөд тавьчихсан. Одоо нэг сайт бол ингээ 100 сая төгрөг авна. Гэхдээ тэр нь цаашаа жижиглээ 4 5 одоо сайт юм уу цахим одоо хайгууд дээр ажиллагаа явуул. За тэгээ энэ ажиллагаанд бол одоо ингээ олон юм оролцоод нэг инхвер сайт нэг хэлсэн дээ. Миний эсрэг ажиллагаа ингээ удахгүй ингээ мөнгө цараа явах гэж. Тэр дотор чи би үлдээ. Тэр дотор чи үлдээ би давхар авчул гэдэж байна. Та тэрэн дээр арай орж ирээд тэр нь намайг захиалга дотор нь би ордсон байгаа юм болсон. Битсэн шүү дээ. Тэгээ хүмүүс би тэрэнд орсон чи хүмүүс энэ одоо юу вэ гэдэг үгүй шүү дээ. Эний яваад өглөө босоод намайг бичдэг хүмүүс байгаа уус. Одоо ялангуяа жиргэн дэр ингээ арах юм бол одоо ч гэсэн ингээ таны нэвтрүүлэг ингээ хахад доор бичнэ. Ногоо автобусныхаа мөнгөийг авъя. Илгаачаа гэдэг. Гэхдээ тэр автобусны зорцуулагдсан мөнгө ч биш 318 тэрбум төгрөг ч бүхэл хоёлын ингээ байхгүй. Хоёлын ингээ мөнгөнд дүн ч юм уу хитэ автобус оруулж ирэхэд бодлогын хоёлаа одоо жоохон байж байгаа дээ. Би танаас яг асууж байгаа асуултыг та ингээ дараагийн зүйлсийг тайлбарлаад байгаа учраас би сая яг зогсоосон. Одоо танаас би нэг зүйл нэмээд асуух. Энэ ногоо автобусыг та бол одоо ингээд оруулж ирэх гэж байсан асуудал үүссэн. За энэнийхээ ард яллах дүгэлт одоо үлддэгтэй та тэрийг хүлээж аваад одоо хэрэгцэн шүүх рүү шилжчихэж штэ. Энэ процесс дээр би нэг л юм их ойлголоо. Таны яринаас. Нэгдүгээр Сквотер гэдэг хүнийг буруутаа гэж тэр ган ууй гэж нэг оролцоотой байгаа хамгийн одоо анхаарал татсан хүнээр хилүүлэх гэж авилгатаа тэмцэх газар оролцсон юм байна. Хоёрдугаар таныг тэр ногоо автобусыг хүлээж авах гэдэг чиглэл өгсөн уцаар ярьж чиглэл өгсөн уулзаж амар чиглэл өгсөн гэж өгсөн энэ бол мэдүүлэг юм байна. А гэхдээ энэ мэдүүлэг нь эхний биш мэдүүлэг юм байна гэж сая таны хэлсэн үгнээс ойлголоо зүг үү? Зүг. Гэхдээ энэ дээр нэг тодтол хэрэгтэй. Тэгээ энэ яг авилгатай тэмцэх газар гэж дангаар хэлж болохгүй. Тэгэхээр энэ дотор би ч бүгдийг нотолж чадахгүй шүү дээ. Тэр дотор тодорхой одоо хүмүүс одоо тодорхой хэсэг хүний захиалгаар ч юм уу ямар санаа зорилгоор байдгийг намайг одоо энэ дээр баталгаатай одоо юм баримттай болгож ийн гэж ингэж ялах гэж оролцсон байгаа байхгүй юу? Энд хамгийн их оролцоотой байгаа яг энэ бид нар ингээд улс төрийг бол одоо мэдчихэж байгаа шүү дээ. Энэ улс төр танаа номлын 8 жил давмгалж байна. Одоо ч гэсэн танаа номлын давмгалж байна. Тэгэл энэ хууль хяналтын байгууллага танаахан л хүмүүсэд явж байна. Танаа намын оролцоо, танаа нүхтэй чи оролцоо давхар ямар байгаа юм бэ? Саяны автобусыг чинь ингээд одоо ингээд улс орны хэмжээнд бараг 100 тэрбум төгрөг хулгай хаягдал алга болцсон юм шиг ингээд ярьчихж байгаа. 400 сая төгрөгийн автобус гэж худлаа бичиж байгаа. Тэгснээр 400 тэрбум төгрөг алга болцсон гэж бичиж байгаа. Тэгээд тэрийг ингээд харахаар хүмүүс чинь пүү паа гэж болоо явж байгаа байхгүй юу? А гэтэл яг энэ болгоныг мэдээж хилцэхэд бол би тэр үйлээ шүү дээ. Сонголт нэр дэвшэх сонирхолтой байгаа нэг хэсэг бүлэг. За тэгээ энэ автобусн дээр одоо бас нэг зөв шахаа завчаа гэдэгт нь хийчихсэн натаа ингээд оролцох гэж явсан нэг хэсэг бүлэг. За тэгээд нөгөө хэсэг бүлэг нь болохоор зэрэг за урдын одоо би ч нөгөө газрын 8-ын нийслэлийн фракцэд нэрийг шүүмжилж исэн одоо нөгөө юм ярьж исэн нөгөө шонзон сансны хэсэг бүлэг байгаа. Тэр бүлэг тэд нар чинь хууль хяналтынхандаа ч одоо холбоот алдагдаагүй л байгаа. Бадам зүүн нараа. Тий. За энэ байгаа. Тэгээд дөрөвтөх нь юу вэ нөхөр манай намын одоо удирдлагын төвшөнд байгаа хүмүүсээс яг өөрийнхөө одоо сонгуулийн үед ажилладаг хууль мэдээллийн хэрэгслүүд нь намайг одоо усж байгаа байхгүй одоо бид нар хэлдэг ч одоо удирдлагын төвшөнд байгаа хүмүүсээс үү одоо тэгэл намайг үгүй тэр чинь нууц шүү би өөрт нь хэлсэн л тээ тэр одоо энд яриад яах вэ ер нь бол Монгол өөрөө жижиг юм маш бүх юм ойлгомжтой байгаа а тэгээд одоо ямар байдал өөр тал талаас ингээд ийм олон дайралтууд хүчин зүйлүүд ингээд ороод ирэхээр би одоо танд хэлж байна шүү би бусад хүмүүсийг бол ингээд одоо намайг ингээд дайралт хийхийг бол ойлгом ер нь бол шүүмжлэгийг бол хин ч гэсэн хүлээж авах би одоо лавга хараа хэлээ шүүмжлэгийг бол хүлээж авах а гутаах доромжлох ч юм уу өөр асуудал. Миний энэ одоо явсан намайг тойрж явсан шүүмж сан шүүмжлүүд чинь ингээ харахаар ер нь л 90% гутаах доромжлох зорилготой. А тэгээд миний бодсон одоо би тэгж хүнд гомддаг юм сэтгэлээр ундаг хүн биш.
яг миний гол одоо сэтгэл санааны түнд байсан юм яагаад одоо энэ миний тавьсан бодлогын зорилт маань ийм асуудал үүсчихвэ гэдэгт бол шаналсан. А тэгээд дээр нь нөгөө төрүүний хэлдгэр нөгөө манай намын нөхдүүд намайг ингэж байгаа нөхцөлд нөгөө нэг 10 жаа утгатай үг өгдөг штэ. Нөгөө ахаа хорлох гээд нөгөө архинд орж өгөөд нөгөө нөгөө тариндаад нөгөө зүгүүр болгоод өгдөг. Сүүлдээ яг хажууд нь бас нөгөө хүн нэг эмэгтэй хүн хорыгэ өхөөрнө. Нөгөө чи хүртэл ингэж байгаа бол би одоо ууйда гэдэг шиг. Нөгөө миний одоо нөгөө гайгүй итгэж найдаж хамтарч ижилж дэмжиж харилцсан одоо бас ингээд энэ том бодлогоудаа үндсэн хуулийн өөрчлөлтөөр олон юм дээр цуг зүтгэж исэн хүмүүс дотроос намаг одоо ингээд би бол юу гэж бодсон бэ гэхээр тэгвэл одоо намайг бүгд л одоо ингээд чөлөөтөө. Тэгээ би эсрэг үс үзүүлээгүй шүү дээ. Та одоо мэдэж байгаа 5 сарын хугацаанд би өөрийгөө хамгаалах нэг ч үйлдэл хийгээгүй. Авил мэдээллийнхэн дээр ч гэсэн намайг өмгөөлж гүйж гэж гүйжчихээгүй. Тэгээ ер нь бол маш сайн намайг одоо шүүмжлэг нөгөө хүмүүсийн хэлдгээр нүддэг. За тэгээд маш сайн зодог. А үннээр зодуулах бол л шүү дээ. Хүн бол зүв байхгүй. А худлаар зодуулах бол хэцүү. Гэхдээ улс төрчийн тавлан гэдэг нэг юмтай би өнөөдөр одоо анхудаа ингээд улс төрд ингээд олон жил явсных бас одоо бас унаж усаад явсан. Тэр төрөө үйлсэнд юм байна. Завсралдаад улс төр усч алга болсныг үе бие. За ингээд үтсэн хүний хувьд бол энийг бол нийл тавлын юм да. Тийм учраас энэ бол миний одоо даах хэвчээ нөтүүлэх хэвчээ. Тэгээд чи энэ болгон чи юунаас нөхцөлдсөн бэ гэхээр төрүүн даавууд дээр ярьдаг нөхөө сайд. Би одоо энэ сайдын албан тушаалыг авсан цагаас эхлээл нөгөө хүний нэг юм өнцгдэн гэдэг шүү дээ. Тэрний шиг л асуудал руу ороод сайд авснаас хойш. Ер нь Монголын нэг зовлон бол энэ хуулийн байгууллага, энэ улс төрийн нам, энэ хэвлэл мэдээлэл гурван төр иргэдийн нийгэм хоёрыг хүчтэй байлгах ямар ч боломжгүй болгосон. Гурулаас үлбэлдээд. Тэгээ энэ дээр нөгөө би төрүүлж хуулийн мафи, хэвлэл мэдээлэл, улс төрийн нам. За энтэйгээ сүлбэлтсэн томоохон одоо хувийн хвшлийн орон зай одоо энэ далд бизнесийн хэнтэ сүлбэлтсэн. Ил харагдав. Энэ болгон чи ингээд тий энэ болгон чи манай нийгмийг ингээд жөтөрлөөд барьцсан. Энэ юм дээр бол машинт ч байгаа байхгүй. Одоо ингээд авилгын тухай би яриа хэвжсэн бол одоо хар скватер ч агаар л том авилгач. Улгаач гэх мэт цоллол. Тэгээ бүр шүүхээр, хууль шүүхээр оруулахд та хэтэр үйлж чинь ирхвэрж байгаа нам напад байхгүй шүү. Өөд скватер одоо хут явал. Уу тийм л процессыг өнгөрсөн хугацаанд би тэгээ түрүүн тарилж би дугаал байлаа гэж. Ягаад вэ? Нэгэнт ийм тал талаас олон 4 5 талаас ингээд бүгд махчин шиг ингээд дайраад буруутах гад ажил хийх гэж явж байгаа магадгүй тэнд янз бүрийн алдаа гарсан байж болт. Тэгээ явж явахад тэгж цоллож дайрч байгаа үед би яах ёстой вэ гэхээр миний одоо яг уншдаг одоо мэддэг зүйлүүд бас ялангуяа би энэ янз бүрийн сургаалуудыг бол уншдаг хүн л дээ. Зин буддизмын одоо Ошогийн гэсэн сургаал байна уу? Энэ одоо зин буддизмын юм ч байна уу? Бас энэ христийн мусульманы ч байна уу те? Коран, Библи бүгдийг нь уншдаг хүн. Энэ дотор юу байдггүй гэхээр тийм л байдаг. Чимээгүй энд нэг нь тийм байж байгаа болов уу шүү дээ те? Шуурх шуурч байгаа үед ер нь гол философи нь бол шуурх шуурч байгаа нэгэнд үед шуурганы өдөр зогсоод хэрэггүй гэж. Ер нь өрөвдөж хайрлуулна гэж ойлголт байхгүй шүү дээ. Улс төр өөрөө харигч орчин байхгүй. Тэр тусмаа одоогийн цаг үе бол ерөөсөө бүх хүн өөрөө ямар байдалд байна вэ гэхээр нэгэн нийгмийн хувьд бол бухимдалтай хэцүү байгаа. Дээр нь одоо манай улс чинь нэгэн авилга хулгай ихтэй байна. Ягаад гэвэл төрийн чадамж сул том том төсөл хөтөлбөрүүд том том мөнгө эрэгдэхээр дандаа ардны хулгай л өөрөө. Харин тийм энийг юм асуу. Тэгээ ингээл энэ асуудлаа чи хүрээнд ороод гисэн чи одоо ингэ цикл дотор ингээд би нөгөө сайд болцсон хүн чи яаж чадахгүй тэр асуудлууд хариуцаал бодлого гаргасчихсан чи энэ лүү татгатал орчиж байгаа байхгүй. За зөвхөн энэ нийтийн дээвртэй холбоотой та ямар бодлогыг боловсруулад энэ автобусуудыг оруулж ирсэн. Хэдэн автобус оруулж ирэх гэж зориод хэдийн оруулаад ирв. Танд хэдэн дөрвний боломж бололцоо байсан юм. Гэр яг энэ дээр их товчхон яхад их төвхтэй байгаа шүү. Тайлбарлал хэлчихдээ. За ингээд 22 оны 8 дугаар сарын 29-ний өдөр надыг сайдаар томлох гэж нэгдэг одоо намын даргын шийдвэр өдөрт зүйлдер танилцуулагдсан. Би яг энэ төгжилттэй холбоотой сайдаар болох гэж байгаа асуудлыг 29-ний өдөр мэдчихэж байгаа. Тэр одоо хурлаас өмнө өөрөө бил ерөнхий сайдын туслах таныг ерөнхий сайд дуудчихжээ шүү гэж. Тэгээ би хүлээсэн байхгүй. Одоо ингээд түүхийг би ингээд ярьж та одоо над боломж олгороо. Би Чингэлтэй дүргээ сонгогдсон. Тэр нь намайг олон жил бас тэмцэж унаж босож явж олон жил би өөрийнхөө бас үг түүхийг бас бүтээсэн. Намайг харддаг хүмүүс бас Монгол дээр бас байгаа. Тэр улсууд маань энэ скватер маань надад 7 асуултууд тавьсан. Над руу мессеж бичсэн хүмүүс ч их бай. Та яагаад ийм юмний сайд болчихов доо гэж. Ариачтай та одоо бараг зарим нь та одоо нэг сайд болохын донд тусчих юм балай ажил хариуцлаа гэх. Тэгээ яагаад гэдэг асуултууд тавьсан. Би өнөөдөр хүртэл хариулаагүй байхгүй юу.
зарим нэг сэтгүүлчтэй бол та нартай таарлахтаа бол үе ингээд одоо ингээд тавьчихсан юм аа л гэж хэлсэн. Албан бусаар бол. Тэр их чи одоо сайд болох голж хоо. Тэгээд тий тэгсэн. Тэгээ мэдээж хотын дарга руу ярьсан. Гэхдээ эн чи одоо ийм байж болохгүй. Эн чи би одоо хотын дарга сумын хавцарт юу гэж хэлсэн үгээ ч хэлчихэ одоо энд. Бас эн чи түүх юм. Гэхдээ эн чи одоо тэгээд юу шүү дээ. Эчнэн чи өдөр найзгаа уулзах болох болох гэсэн. Энэ ажил албан тушаал чинь эргээд би чамд чи надад одоо хор өнөлттэй байж болох эрсдэлтэй ийм албан тушаал байна аа. Ийм л юм болчлоо шүү дээ. Одоо би тэгээд юу л энэ дэр сэтгэл дундуур байна гэсэн чи. Би одоо тэгээд би тэр нэг зөрчилтөө зүйд болохгүй шүү дээ. Хотынхоо хөгжлийн юм туслаад дэмжил ерөнхий сайд бодлогоо гаргаж ирэх гэж ерөнхий сайд олж харсан болоод ийж байгаа шүү дээ гэдэг ийм агуулгад л ярив. Тэгээл миний чинь бухимдсан чи өрөөндөө орсон чинь нүүр ингээд нүд дулаагдсан. Тойлон дарсан чи ингээд нөгөө таралтаа үзсэн чинь 165 болцсон гэсэн байхгүй. Тэгээ чи асар өндөр хариуцлага, асар өндөр тийм юмтай нүүр тулж байгаа гэж би ч бас төрд олон жил ажиллаад асуудлын цар хүрээ эднэр яваад мэдэрнэ шүү дээ. Юу юу. Тэгээ дээр нь эн чинь өөрөө тодорхой нэгж байхгүй. За ингээл эхнэр лүүгээл залгаж байгаа юм л да. Тэр чинь тэгээл одоо би ингээд ийм болчлоо гэсэнгүй одоо тэгээд манай одоо ямар та улаан юм бэл гэж байгаа юм л да. Ямар балай юм. Ихтэй одоо тэгээд төрийн сайтыг нэгэн чамаа ихтгэл чамаа чадна гэж байгаа юм шүүгээл нэг юм бодоогүй тэгээд хэлэхэр зэр. Гэхдээ эн чинь чадах чадахгүй асуудал биш ээ. Эн чинь өөрөө ядуурлыг бууруулна, авилгалыг одоо багасгах гэдэгтэй чи ажилхын зүйл байхгүй тэг нийгмийн үзэгдэл болоод эн чинь бүр ингээд нэг зүгээр нэг замын хөдөлгөөний нэг хідэн цогцлуулалттай асуудлууд биш. Би тэр үед нарийн мэдээлгүйсэн гэсэн тэргээ мэдчил байгаа юм чи хэлж байгаа байхгүй. Тэгэл ингээд нэг тийм нервтэй дуурлж яснаа тэгээд уулс төрч юм шүү дээ. Тэгээ үннийг хэлэхэд 30 минутын дараа нөгөө өөртөө асуулт тавьсан юм дээр л дээ. Би энэ оюурд нь ерөнхий сайдын алсын хараа номын уншиж байсан. Шин сэргэлтийн бодлогыг бид нар чинь нөгөө 22 онд баталсан шүү дээ. 21 онд баталсан шүү дээ. Тэгээ алсын хараа баталсны дараа. Тэгээ тэр эднийг харж байхад бол яг манай ерөнхий сайдын би одоо хинбэ гэдгийг бас а ойлгох гэж уншиж байгаа үеийн үед бол ерөнхий сайд бол энэ нэг ажлуудаа төлөвлөсөн биз. Тэгээд сая би яагаад энтэй уулзч хэлж байгаа гэхээр би одоо нэг 30 минутын дараа амьсгаад өөрөө бас өөрийн гэсэн амьдралын аргачлалтай тэгээд уурж ухамж байгаа заа чи 50 бай түрүү хийлж таралт ихссэн. Тэгээд тэрийг ингээд кул даун хийнэ гэж те. Яг ингээд нөгөө нэг асцсан байсан халуу уугцсан байсан энийгээ тайвшир өрөөндөө гацсараа сууж хагаад тэгээд улс төрч юм шттэ. Ховь тавилангаа дагах хэвээр. Нэгэнт бугон хөдөлцөн. Тэр одоо ч уурлаад яах үгэд. Тэгээ тайвшрангуудаа юу гэсэн хэр би хүмүүст юу гэж хэлдэг байсан бөлөө. Бэрхшээлтэй нүүр тул жинхэнэ улс төрч гэдэг бол тэ хариуцлага хүлээх чадвар, бодлого гаргаж чаддаг хүн. Юунаас зүгтхэсгүй өдргээ бас зарим хүмүүст ч одоо бас л өөрөө ярьж ухуулж явсан юм чи өөр дээр нь том нүсэр ачаа ирсэн чинь улчхар байж болохгүй байхгүй. Тэгээд ерөөсөө өөрийгөө тайвшруулсан юм. За тэгээ нэгэнт ерөнхий сайд намаг Монгол улсын ерөнхий сайд төрөө хэлж штт би бодлогын уншижсэн үнгээ зүв зам дээр ингээ явж явахад маш хүнд ингээ гал одоо манай энэ дэлгэр сайхан сайд та нарт нэг хэлсэндээ хайр үлийн тавган дээр суух ажил гэж. Би чинь жил сайд төрүүлж жил нэг сар ажилла гараад ирэхэд чи би хайр үлийн тавг биш нөгөө шарах шүгүүдээс гарч ирж байгаа байхгүй амьд гарч ирж байна үгүй юм бил ажил. Тэгэхээр энэ том тэргуун одоо бидний одоо хэлээд байгаа шиг маш хүндрэлтэй шууд шүүмжлэл төртхийн албан тушаал дээр очиж байгаа дээр би бол өөрийгөө хувь тавил гэж бодсон. За энэ ингээд одоо бодит төсөөлөөгөө зам ингээд аяндаа чи ингээд чиний ухаан шийдлэр шийдэгдсэнгүү хувь тавилангаар шийдэгдэж. Тэгэхээр энийг бол хувь тавил үүрэг хариуцлага гэж. Тэгээ угаасаа ерөнхий сайдын дээр дэвшүүлсэн хоёр дэсгийн газрын чинь явж байгаа юм нь бол ерөөсөн би суур юмнуудын өмнө угаасаа мэдчихсэн. За жараа сайдаа. Галтай. Тэгээд энэ дээр нь би эвлэрсэн байхгүй. Тэгээд ерөөсөө эвлэрэл. Тэгээд нөгөө 3-4 өнлө уцтаал. За найз нь ингээд тайвшрлаа. Одоо тэгээ энэ хувь зэний одоо миний одоо тавилын юм бэ миний сонголт биш юм бэ гэхдээ чадлаараа зүтгэе хэдүүлээ хамтраа сайхан зүтгэе гэл ингээл тэр өдөр ингээд ерөнхий сайдын одоо багт орж ажиллах шийдвэр өөр өөртөө яриад гэхдээ би ерөнхий сайдтай ерөнхий сайдтай бол би тэгээ тэр нэг хэсэг хугацаанд бол ер нь та намаа гинсэн тэгсэн гэж бол юм дуграагүй ер нь бол нэг эр хүн гэдэг шиг улс төрч юм бол юмд гонгинохгүй шүү дээ. Алдаа тутагтлаа. Оо би тгээгүй байсан. Ер нь тавчхандаа. Тэгэл одоо миний хариуцлага болж өрч. Ер нь тавчхандаа яг энэ чиглэл дээр яг одоо энэ асуудлыг хариуцсан сайд болох та дургу байсан юм байна. За ерөнхий сайд ер нь бол таныг хүчээр тавьсан юм байна. За их хугацааны дараа та бодож үзээд би энийг хийх ёстой юм байна. Улс төрч өвд гэсэн шийдэл гарсан юм. За ойлголоо. Мэдээж тий.
Нөгөө автобус. А тэгээд за одоо би автобус руу ингээд автобус таасан. Руу ингээд орохоор таажла барьж аваад хамгийн ихэнд юу хийх вэ? Бодлогол гаргана тийм үү? Энэ ч одоо шинэ тутамдлын зүйл байна. Энэ хэсгийг чинь хамгийн чухал нь нийтийн тээврийг байсан. Нийтийн тээврийг шинчлэх бодлого та ягаад хамгийн нэг номерт хийсэн? Хоёрт энэ хүрээндээ хідэн төгөргөөр хідэн автобус авах гэж оролцсон юм ба. Та энийг нэг товчхон тайлбарлаад өгөөч. Бид эдийн бас ярилцах цаг маань бас хязгаартай шүү дээ. Би сая бол таны маш сонирхолтой хинт сонсоогүй баг та өөрөө өөртөө л ярьжсэн зүйлийг хэлүүлж байгаа учраас би бол ингээд төвчээртэй сонсоод дуслаа. Яг хуульчны хувьд бас үзэгчдийн сонирхолгүй ч гэсэн миний хувьд бол нөгөө хуульч чинь энэ миний хувьд бол энэ бол бас архив протокол байхгүй. Тэмдэглэлийн нэвтрт байна бол байгаа. Гэхдээ би ингээд бас экран дээр бас энэ үлдээсэй гэж бодож энэ улс төрчийн түнхэстэ унаж бослоо. Би бас таны олон хариулт манай нэвтрүүлэг үлдээсэй гэж боддог. Тэгэхээр ингээд сайт дээр 8 сарын 30-нд ингээд томилгодоод 9 сарын 1-нд л үндсэндээ ажилд орж байгаа шүү дээ. Тэгээд сэтгүүлчин дээр асуултууд над бодлого бодуулахгүй юу? Та юу хийх гэж байна вэ гэж? Юу хийх вэ? Тэгсэн одоо би асуултанд хариулж яснаас санаж байна. Одоо тэ ямар ч сан энэ дээр төвжирлийн энэ дээр бүх талын оролцоог хангаал ингээд ажиллах юм аа гаргаад ирэх гэсэн агуулгаар хэлсэн баг. Энэ хүнд асуудал гэж. Ер нь маш хүнд асуудал та тулгарлаа гэж. Яг үнийг хэлэхэд би одоо альч улсын хурл засгийн газрын төвшин юм бусад хүмүүс си орчинд ингээд харахад төвжирлийн эсрэг талаар тодорхой бодлого чиглэл хинтж байгаагүй. Үнийг л хэл. Яг ингээд хийж. А юу байсан бэ гэж. Юу байсан бэ гэхээр хотын дарга сумын озруулт ковидын үед цаг ашиглаад тэр нөгөө хууль батлуулах ажлыг хийгээд нөгөө миний нөгөө хариуцч батлуулдаг үйлээс гадна энэ төвжирлийн эсрэг чиглэлээр бол энэ од сум төлөөлөгчд юм хариуцулж ирсэн юм лээ. Энэ дээр үнэ анхаарч нийслэлийн сэтгэл зүйн орлогч тухайн үед байсан. Тэгээ од сум маань бол энэ дээр бодлого чиглэлийн юм дээр анхаарч ажиллаж байгаад тэгээ намайг томилгохоос тэр өмнө нийслэлийн иргэдийн урлаар төвжил бууруулах чиглэлийн нөгөө ажлын чиглэл гэдгийг батлуулсан юм лээ. Тэр нь бол яг баахан ажлын чагсаалт л та. Тэр дотор ихтэй бодлогоч урсан юм би баахан ажлуудын чагсаалт ч вэ. Тэгээ би тэр од сүрэнг дуудаж уулзаж байгаа. За ер нь энэ ажлаа ер нь бодлого талаас нь хэм мэдчихэж байгаа гэсэн. За бодлого талаас нь бол од сүр мэдчихэж байгаа. Гүйцэтгэл тал дээр нь бол саяхан 22 оны ихэр төслийн нэгж байгуулагдсан бат зөргөөр тахлуулсан гэдэг. Тэгээ эндээс ойлгосон юм бол ерөөс энэ олон замбрааг ажлууд дээр улс төрч хүний нэг зорилт байдаг. Юу гэхээр зэрэг асуудлынхаа цар хүрээг ингээд тодорхойлж хумих хэрэгтэй. Тэгэхээр би ингээм хомхох гад ингээ өөрөлт надад юу харагдсан бэ гэхээр ойлгосон юм бэхээр ярианы дундаас энэ маш богино хугацаанд болж байгаа цайд болоод хэдхэн өдрийн дотор нэгдүгээр нийтийн тээврийн асуудал бол одоо дампуурлын байдалд байгаа юм шинж тэмдэгтэй байсан. А би сүултэн дараа танилцаад бүр айхтэр юм олж мэдсэлт. Тэгэд нийтийн тээврийн үлдэл ингээ асуудлыг сэргийх хэрэгтэй юм байна. Энэ бол нөлөөнд байдалтай байгаа юм байна. А хоёрдох нь бол хот төлөвлөлтийн асуудал бол хүлээгдэж байгаа. Улаанбаатар хот төлөвлөлтгүй явж байгаа юм байна. Төлөвлөлтөө одоо төрөхийг төлгөөж батлуулж чадахгүй хэдийгээр төсөл нь байгаад байдаг. Тэгээ их хурлын засгийн газрын босгыг давж чаддгүй бас асуудалтай барилга дугуултын юмд асуудалтай ийм байдаг юм байна. За 3 дугаарт авто замын сүлжээний асуудал байж байгаа. Авто замын сүлжээн дээр 16-аас 21 он 300 км зам барьсан мөртлөө ихэнх нь нөгөө артерийн зам гэж ярддаг одоо 150 км 160 км өнө манай Улаанбаатарт гол нөгөө төвжил даваад байгаа гол нөгөө артерийн замууд тэрлүүгээ чиглэсэн зам их бариагүй. А хороол хоон хорн гэр хороол дунд урчид юм сонгуулийн зориулттайгаар илүүх замууд нь бас баригдцсан. Юу манай Улаанбаатарын гол замууд ч юм бол хүмүүс янз янз зэрэг 1100 гаруй 1200 гаруй км гэж ярьдаг байхгүй юу? Ийм замтай. Тэгэхээр энэ замын сүлжээг өргөтгөх нүхэн гарц гүүр барих зам барих асуудал үүдгээд 3 дахь асуудал. 4 дахь асуудал нь замын хөдөлгөөний удирдлага зохион байгуулалттай асуудал. Одоо нөгөө гэрлэлэн тохионоос ахуулаад замын зохицуултуудын асуудлууд байна шүү дээ. Одоо ингээд зогсоол мохсоолч гэдэг юм. За тэгээд 5 дугаарт нь юу гэхээр хуульцсан орчин соён гэгэрүүлэх асуудал, албадлахуудах асуудал. Ийм 5 вакцины хүрээнд асуудлаа тодорхойлоод за энэ дотроос хамгийн бас чухал нь юу юм бэ гэж. Ингээд тодорхойлоод үзэхээр мэдээж хот төлөвлөлт чухал. Гэхдээ энэ ажил явагдаж байна. За тэгсэн ямар ч тохиолдолд одоо их хүн амтай хотод нийтийн тээвэр маань бол хамгийн чухал юм байна гэдэг дүгнэлтийг бол богино хугацаанд. Өөрөнгө ингээд газар дээр нь ингээд танилцаад юм өнүүдийг үзсэн чинь 16-17% компани тэр зах зээл дээр ажилдаг. Хоёр нийслэлийн өмчит компани ажилдаг. Ингээ 19 компани хариуцсан ажилдаг. Тэрнийхээ автобус нийт автобус нийтийн тээврийн үйлчлэгээний 70% нь хувийн хвшлийн 30% төрөө. Йоо одоо нийслэлийн өмч. Тэр ийм нөхцөлд ингээ харсан чинь тэр нь машин цагаар явдаг. Татаас нь бараг 180 тэрбумд хүрсэн. Удахгүй 200 тэрбумд дүрнэ. Цаашдаа 300 тэрбумд хүрдэг. Тэгэд яаж явдгийм бэ гэсэн чинь үйлчлүүлэгчтэй зориулдаг. Тэгээ наваа автобус суулж байгаагүй би автобус суулсан л та.
автобус нь суугаад ингээ явж байхад хүлээгээд зогсож байгаа. Автобус нь хүлээгээд зогсож байгаа нэг алдар зураг тавьсан шүү дээ би зогсоод. Тэр нь бол автобусны зогсоол, автобусны талаар хүмүүс шүүмжлэх, шүүмжлүүлэх замаар ойлгуулах. Тэр нэг юм сони юм байгаа шүү дээ. Танд би одоо ингээд нэг бодлого гарах үедээ инээдтэй юм. Сайд болчоод би цалин бас аваагүй ихний үед. 2 сар. Тэгээ нэг сар ингээд цалингаа ингээд нөгөө карта ингээд карт мөнгө ордгоо. Би ч нөгөө ажилтан байхгүй, төсөв байхгүй. Намайг нөгөө тийм үндэсний орчин тустай төсөв байгаагүй байхгүй. Засгийн газрын хэрэглэх газрын төсвөөс зохицуулж өгөөд. Тэгээ би ч нөгөө байгаас нэг гишүүний туслах зүйлтэй. Дараагийнх нь оны төсөв дээр орж төсөвтэй орох юм. Тэгэхээр наан ингээд төсөв байдгүй. Тэгээ дээр нь ядчих цалин ордгоо. Нэг сарын 9-р сарын цалингаа орохгүй болох нь гайхаад асуухгүй юу? Аа нөгөө их хурлаасаа үйл засгийн газрын асуусан чинь нөгөөтөх зүг заахгүй. Та чи их хурлаасаа аавна гэдэг. Тэгэхээр нь би их хурлаасаа авах юм байна гэж хүлээгээ чимиг үсэн чинь 2-р сар л орсон чинь 2 сард цалин ордгоо дахиад нь дахиад их хурлаасаа авах чинь та засгийн газраас авах гэсэн чинь. Уу яагаад засгийн газраас ингээд авах юм бэ гэсэн чинь угаасаа тэгэж авдаг гэсэн хуулиа ингээд харсан чинь ялчгүйд би ямар одоо засгийн газрын гишүүн байсан биш. Тэгээ ингээд 9 сар дуусаад 1-р цалиа авдгаа 2-р маш их шүүмжлэл нөгөө мөнгө төгрөгч байдгүй сайд. Тэгсэн ингээд хэвлэлүүлэгч байхгүй. Тэгсэн тэр 9 сарын 5-оос хойш надыг одоо төгжрлийн буруутаар цоллоод эхэлж байгаа. Тэгээ би зөрүүлээд одоо төгжрл ихсчгэр л гэж төгжрл ихсээ. Тэгээд 9 сарын 10-оос хойш бүр нэмэгдээ. Тэгсэн тэнд би хариулах хэвлэлүүлэгч байхгүй, ажилтан байхгүй, өөрөө цалиа аваагүй ингээд 9-10-р сарын өнгөрөөгөөд бүөө бухимдал тунд. Тэгээ энэ тунд харин нөгөө ганц ингээд түрүү таны зуураад ирсэн юм. Скватер юу их вэ юу гээд. Тэгээ тэр завсраа нийтийн тээвэртэй ингээд зуралдаад явангууд миний толгоонд орж ирсэн юм. За том хотын хувьд бол нийтийн тээвэр чухал. Энэ нийтийн тээврийн бодлогыг нэгдүгээрт гэдэг ихлээр бодлогоо барьж ийж нийтийн тээвэр хэвийн ажилласны дараагийн асуудал. Тэгэхээр энэ байдлын эвдээд би нийтийн тээврийн асуудлыг ярьсан. Тэгэхэд одоо намайг одоо шүүмжилж байгаа зарим улс төрчид сэтгүүлч нарын одоо юм цахим орчинд байж байгаа. Угүй автобус чухал биш шүү дээ. Нийтийн тээврээр төвчлөлтөд тэмцэнэ гэж ямар юм байсан гэдэг яриа ах байсан байхгүй. Тэгээ одоо өнөөдөр харин би танд үргэлж ирэхэд бодлого маань юу байсан бэ гэхээр нийтийн тээвэр гэдэг бол араа терминалууд, жолоочийн сургалт, цалин хөлс, автобаз, автобусны үртэй хэмжээ. Тэгээ тэр автобусны тоо хэмжээ. Сая бол нөгөө наддык энэ автобусн дээр хүлээж байгаа хүмүүс скватер буруутай гэж энэ нүүрсний хэрэгт холбогдож байгаа улсуудын илүүдэр хайгууд ингээд цацаад байгаа. Тэгээ би таны тэрүүний хэлдгэр хамгийн их олзуурхсан юм нь ер нь сайдынхаа алтмшуулыг болий гэж ихний сар бол ботогдчихжээ. Гэсэн чинь 10-р сарын 1-р засгийн газар нөгөө төсвөө өргөн барьдаг шүү дээ. Би тэгээ сайд болоод хэдхэн хонжино доо. Тэгсэн чинь нөгөө төсөв боловсруулж байгаа үе тарахгүй. Тэгээ яг тэр үед нөгөө 420 тэрбумыг 22 онд нөгөө ерөнхий сайд нөгөө хилээд нөгөө засгийн хөтч нөгөө аваад тэгээ баахан шүүмжил авсан шүү дээ. 420 хаашаа ээц ягаад өгчрөлдөхгүй байгаа. Гэсэн чинь тэр нь болохоор газар чөлөөлж сургуул цэцэрлэг нөгөө зам мам гээд ингээд зарцуулагдар чи ханач хүрээг ингээд тал тал тийш явцсан. Гэсэн чинь ерөнхий сайд бол тэр шүүмжлэлийг ингээд авч жагаад юу ярьсан бэ гэхээр ерөөсөө 420-ыг энэ удаадаа тэр ингээд юм олон юмруу биш. Яг тодорхой ингээд барьцтай тодорхой хүнд харагдхууц эмдэрэл тавь. Ингээд төсөв болсуулж байгаа засгийн газрын гишүүд тойроо суугаад ингээд уулзалт болж исэн чинь тэрийг ярьчихсан чинь нөгөө би ямар урам орсон юм гэхээр ингээд ерөнхий сайдд урд нь нэг танилцуулах гэж исэн хэд хоногийн өмнө. Ер нь юу хийх хэрэгтэй юм бэ гэж саяны төрөний хэлдэг 5 хүрээнд гэсэн чинь ерөнхий сайд тэр үед юм хэлээгүй. Гэсэн чи яг тэр төсөв болсуулж байгаа үед нийтийн тээврийг дэмжилт танд. Тэгэл би маш сайхан ингээд нийтийн тээврийг дэмжихээр чинь тоо нөгөө бодлого аягүй сайхан ойлголтгүй ерөнхий сайд гөөм одоо чухал бодлогыг ойлгочихлоо шүү. Тэгээд тэгсэн чи юу ярьсан бэхэр за тэгээд наад дээр чинь мөнгө цаасны яг ямар байж болох юм бэ гэхээр үгүй яг ер нь бол парк шинжилгээ ингээ хий гэвэл одоо бидэнд бол яаралтай бол 4-500 автобус хэрэгтэй байна. А ер нь бол цаашаагаа бол бас автобусууд бай. Тэгээ тэр мөнгөний хэрэгтэй гэсэн ихэнх нь бол яг цахилгаан автобус авах гэж өмнө танилцуулга надад ирж ирсэн. Цахилгаан автобус одоо 350-аас доошгүй цахилгаан автобус авах хэрэгтэй байж гэдэг юм. Тэгээд ингээд харж байгаад ингээд яхад нь тэгээд автобусуудаал авах асуудлууд төр дүгэл эхлээл тавьчих. Тэрний араас нэгдүгүүрийг нэгэд цуврал энийг л хийчиж сонголт иргэдэд олгож ийж дараа дараа чи ажил руу хөндрүүлсэн тэр метро, метро, эл арт байв нуу бусад юм аа яриа. Одоо бүр анхдагч болсон хамгийн суур болсон ихний зүгээр л нэг автобус хуучин хоцрогдсон ийм одоо автобусуудаар ингээ хүн яваад хас суухгүй тэр нөгөө МЖ-ийн судалгаагаар болохоор гарсан байхгүй 75% нь бол ерөө автобусаа шинчилчүүл одоо сууна 90% нь болохоор зэрэг автобусны үйлчлэл сэтгэл дундуур гэж гарсан. За тэгээ трийгээ хилээд ингээ ерөнхий сайд трийг дэмжсэн чинь тэгвэл Улаанбаатар хот дээр ингээ 300 удаа
гаруй тэрбум төргийн 50 хаар ингээ хэлэхгүй юу. Тэгсэн чи хажуунаас одоо би одоо автобус хариуцсан төвгөө хэлчих гэж. Тэгсэн эдийн засгийн хөгжлийн сайд маань юу гэж ярьсан гэсэн чи хотод өгөө тэрэггүй. Одоо наа чи бөө яриа болоод их хурл төр нийслэл төр энэ мөнгийг одоо тавина гэдэл хэлэхэр их хурлын гишүүд бас дургуутснаа. Хөрөнгө оруулалт дутагдаад байгаа юм чи ингээд хотод өгөөд ер нь хотын чинь хотод энэ мөнгө нэмэгдэр чи их олон аллергитэй байдаг. Ялангуяа сангийн яам их хурлын гишүүд чи нөгөө хотын одоо асуудлууд дээр чи их тийм хулгай өөр их гарддаг. Энэ газрын 8-аас болоод ер нь нэр хүнд имижний олон жил унтсан газар байхгүй. Тэгээ энийг ингээд өөхгүй байх магадaltaа гэсэн чинь сангийн сайд хажуунаас нь одоо бас жахалтан сайд үе одоо Сүхбаатар сайд тариуцсан зүв. Би үгүй гээд. Би наатгаж хариуцах. Наа чи хил амтаа өмнөх одоо улаан автобусууд гээд яаж хил амд орлоо асуудлууд. Би юм өнгө цаас хил амтаа асуудал орооцолдохгүй ээ. Наа чи миний асуудал биш гэхгүй юу? Тэгсэн чи ерөнхий сайд одоо тэгээ яах юм бэ гэдэг хэвгүй юу? Хот руу өгөх гэжсэн үгд мөнгө байхгүй чи хот чуугаас парк шинжил хийж исэн юм чи. Ингээд хажуунаас тэгсэн чи хуульцсан сайд маань би одоо процесс ярихаар удаад байгаа шүү. Хуульцсан сайд маань та автсан зүгөө. Автобусчгүй мөнгөчгүй үлдчихсэнээс тань дээр Батар сайд гэсэн үг шүү дээ. Автобусчгүй мөнгөчгүй хот үлдчихэж байгаа тань дээр байх юм бол хүмүүс болвол төвжин зөрөөс энэ мөнгөж ийш тийш авахгүй. Гэтээ би дуугараагүй. Ингээд одоо банийгаа түрүү хэлж шүү дээ. Ингээд одоо зарим хүмүүс асуугаад байсан. Гэхдээ та нэгдүгээр яах гэсэн сайд бол хоёрдугаар та зарим хүн тэгээд байгаа шүүмжилж байгаа хүмүүс муучилж байгаа хүмүүс дотор. Гэн шуналтай ингээд өөртөө зөрүүлж ингээд мөнгө гэж тавиулж авсан. Тэгээ тэрийгээ ч одоо ингээд зүг одоо ингэж одоо нөгөө аятайхан аваач аятайхан аваад фар хийж чадаагүйгээд ингэж доромжлоос ууж байгаа байхгүй. А гэтэл цаашлтхаа нөхөр би өөрөө тэрийг авахгүй гэж бас зүтгээд тэгээ чи гурван сайд ингэж гүй хотод биш энэ Сүхбаатар. Тэгээ яг хотын дарагтай ярилцах гэсэн тэр үед утсаар холбогдож чаддгүй. Ингээд нөгөө төсөв боотсон юм чигээ боочихгүй юу? Москвад явчихсан. Боочихгүй харин тийм ингэж тэгээ тань төрөний хэлдгээр дахиад байлгах гэж танх тооцсон юм ингээд харсан чинь За ингээ мөнгөтэй болчихлоо. 350 хэдэн автобус оруулж ирсэн. Чи ингээд тооцоо анх ирж ирсэн бид төрөөс 350 цахилгаан автобус өрн ирэхтэй юм байна. 50 гаруй дунд аврын автобус ирэхтэй. Дизель нэг 100 га төлөө автобусууд. Тэгээд ер нь ингээ харахад ингээ 500 автобусны яралтай хэрэгцээ шаардлагууд байсан байхгүй. А тэр 22 23 24 оноо ингээ дамнуулаад тарахаар яг циклэрээ манай баг энэ 1000 автобус бүгд ч их салс гарч ирсэн. Ер нь гарцсан байсан юм. Гарцсан байсан. Ягаад гэвэл 10 жил явах хста автобусууд 12 13 жил өгцсөн байсан байхгүй. Тэгээ манай энэ дээвүүгэд одоо энэ муу хилээд байгаа дээвүү шүү дээ. Энэ 2009 онд 400 баярын засгийн газрын үед орулж ирсэн гэдэг. Энэ 400 автобус ч Монголын 13 өвлийг давтсан байхгүй. 13 өвлийг. Тэгээ одоо сүулдэ яг санжигнаад нөгөө хүүтэн нойтой өвлийн хүүтэнд нөгөө цантаж мантаал яваад байсан шүү дээ. Сүул 40. Тэгэхээр энэ асуудал чи яралтай ингээд ийх болсон чинь за ямар ч төсвөө батлуулсан 318 тэрбум төгрөөр 2023 онд 272 тэрбум төгрөг үлдсэний 24 онд авах. Ингээд тавьчихсан. Ингээд над дээр одоо ингээд оноогоод тавьчих чагаа. За тэгэхээр би оноогоо тавьсан ч гэсэн өөрөө яг тэр тендер шалгуулах үн биш. Доороо нөгөө бусад яам шиг нэгж байхгүй. Тэгэхээр шилжүүлж таарах бас болохгүй. Ингээд 12 дугаар сард нөгөө эрхээ шилжүүлэх тушаал гаргаад хуулийн дагуу хотын дарга шилжүүлсэн. Тэгвэл тэнд бодлого шингээж үзсэн. Тэрэн дээрээ болохоор за нөгөө 500 автобус авах гэж төлөвлөж ирсэн чинь тэр 12 дугаар сард ямар асуудал гарч ирсэн гэсэн чинь баахан цахилгаан өндөр үнэтэй цахилгаан автобус авъя гэж тоцохгүй. Гэсэн чинь нөгөө өмнө нь орж ирсэн цахилгаан автобуснуудын оо сайн муу жишээг сонссон чинь хасах 35-аас дээшд бол нөгөө манах чинь гаражуд байхгүй дулаан гараж. Манай энэ автобусууд ихэнх нь гаражд байдгүй шүү дээ. Задгаа ингээд талбай дээр ингээд байж дээ. За тэгээд энэ нөгөө олон цахилгаан автобусч аа бол хөвлийн өвтөнд хөлтөх хэвэлтэй батарейч. За нэг тэр. Хоёр дахьт цэнэглэгчүүд хэрэгтэй. За гурав дахьт хамгийн гол мэрчүүчтэй асуудал. Хэрвээ цахилгааны найдвартай байдал байхгүй бол дөндөрөнтэй баах автобус ороод тэржилтэй өвлөө зогсчул яа. Тэгэхээр бодлого яаж гаргасан гэхээр 160 150-аас доош цахилгаан автобус авъя. Ер нь цахилгаан автобусыг бол яг орчны бохирдлын буруу хүндтэй орооны тогтоо шийдвэр нь бодлогоор бол дэмжиж. Ер нь паркийн юуны 10-аас доошгүй үнийг цахилгаан автобус байна гэдэг нь бодлого. Бид нэг тунд юм явж ирсэн. Тэгэхээр яг тэр бодлого ер нь бариад 10-аас илүү 20% оруулчих болохоор юм байна гэд. Ингээд 150-аас доошгүй цахилгаан автобус гэд ингээд дээр нь дизель автобус 600 гэж ихлэ төлөвлөөг юм аа. Арай багаар ингээд 400 үд чөлөө ингээд явж байгаа. Тооцоогээд үзэхээр засгийн газар нэг удаа боломж олдож байгаа үед чинь сайт хүн чинь бодлого гаргаж штэ. За нэг 800 гад автобус авчих юм бол ингээд хотын өмнөх авсан нэг 300 гад автобус 300 гаруй автобустай ингээд нийлхэж сургуулийн автобусад нийлүүлээд 400 ч байна. Ингээд нийлэхээр 1100 гаруй автобустай болохоор парк шинжилт анх удаа 100% ихд тусгаар гэсэн. Тэгэхээр н тоогоо одоо өсгөх бодоод нөгөө
одоо 150-аас доошгүй цахилгаан авах тус дээр нь өөрөө бүр нэмээд тооцоонд байгаагүй 50 дунд уврын авах тус авъя гэдэг. Дунд уврын тэр нь бол гэр оролтын аслагдсан хэсэг чинь нөгөө том автобусууд явж чадахгүй. 58 автобус хэрэгтэй гэсэн 50 автобус байхад бол болно гэсэн. Энэ 50 автобусыг оруулаад тэгээ 600 дизель автобус авъя гэдэг. Ингээд 810 автобус сийн бичгийг ингээд 810 автобус авъя шүү. Тэгтээ зах зээлийн боломжит үнээр 810. Тий одоо сайн автобус авъя шүү гэдэг. Бичгтээ явуулж. За ингээд. А тэгтээ наан нь бол таарах өгч. Наан тий наан нь бол яг төсөв боловсруулж явах баталж явах үедээ би бүлгийн хурлын эднэрдээ танилцуулж ирсэн юм нь бол яг тэр 500 авна гэж автобусаа бол ер нь дээдл нь бол яг 700 автобус авъя гэж зорж ирсэн. Тэгтээ түрүүний хэлдгээр миний хэлдгээр шахаж шахаад ингээд өсгөөд одоо аминда өнөөдөр хүмүүс шүүмжлээд нь шүү дээ зарим нь. Одоо эн чинь цавчааш гэж харин ч эсэргээр би одоо сайдын хувьд өөрийнхөө төлөвлөж ирснийгээ бүр нөгөө юундаа хүрэх гээд парк шинжилгээний 100% болгож амбицтай зорилтонд тоог нэмсэн. Тоог нэмсэн. А тэгээ зарим нэг улсууд ингэж болж байгаа юм эн чинь асуудал шттэ гэж. Тэгээд төрүүний хэлдгээр би танд ингэ хэлэнгүүт энэ одоо нөгөө сонгон шалралт маягийн харьцуултын аргаар явсан байна. За ингээд ирэхэд одоо автобусны үн юу юм гэхээр би их товчхон явах гэдэг учраас товчтой байх хэрэгэд энэ 400 сая автобус биш. Солонгосын Дэв брэндийн автобус бол 325 сая төгрөгөөр орж иж байгаа автобус. За энэ саяны Yutong гэдэг энэ Хятадас орулж ирсэн гэдэг автобус ч 275 сая төгрөг байхгүй 165 тэрбум төгрөг ч нөгөө бидний аваа зарцуулсан юм шиг зарим хүнд ойлгуулаад үгүй шүү дээ. Миний нөгөө төлөвлөсөн мөнгнөөс чинь хотын дарга энэ одоо шинэ удирдлага чинь тэр мөнгнөөс тэр 600 автобусыг авсан байхгүй. Ягаад олон автобус 600 автобус авчваа гэхээр нөгөө цахилгаан автобуснуудынхаа тоог багасгаад тэрнийхөө орнд цахилгаан автобус чинь 2 дахин үнэтэй байдаг байхгүй. Цахилгаан автобусны ч үр ашиг чинь багы доотлон 3 дахин илүү ашигтай гэж ажилтны зардал нь. Тэгэхээр цахилгаан автобусаа багасгаад ингээд 600 авчихаар чинь болчиход байгаа байхгүй. Тэрнээс биш цавчих гадээсэн дээр биш байхгүй. Хүмүүс ойлгохгүй. Тэгээд энэ бүх автобус чинь одоо баларцсан юм биш. Миний гаргасан 800 бодлогоч үүрээн эхлээд цахилгаан автобусууд орж ирсэн байхгүй. Одоо 55 цахилгаан автобус эхлээд Skyway-ийн автобус ороод ирсэн шүү дээ. Skyway-гээр ногоо. Энд чинь зарим нь хольч утгаад байна, нөгөө юм ногоо ингээд. Энд чинь нөгөө Хятадын цахилгаан автобус. Хятад бол цахилгаан автобусаараа номер 1 болцсон байхгүй дэлхийд. Цахилгаан автобусаараа. Тэгээ энэ Skyway чинь Yutong-ийнх бол цахилгаан автобусууд бүр үнэтэй 8-900 сая үнэтэй. Одоо энэ орж ирдэг чинь цахилгаанд бол. Тэгэхээр энэ цахилгаан автобусууд чинь 55 цахилгаан автобусууд чинь ирээд явж байгаа. Одоо саяны бүр дарханд нэг 20 цахилгаан автобус явуулсан шүү дээ. Эний чинь нөгөө үндэсний орны дарга бие шийдвэрээ нөгөө төвлөрлийг сааруулах үрээд нөгөө ерөнхий сайд үүрэг даалгавар өгөөд дархан хот чинь төвлөрлийг сааруулах хүрээнд 22 онд 3000 гаруй иргэний шилжүүлж авсан байхгүй. Засгийн газрын засаг дарганы ажлыг үнэлэхдээ одоо хотын төвлөрлөлд ачааллыг бууруулахын тулд аймгийн дарга нарыг нөгөө өрн дуудагдсан байх. А тэгээ энэ мөнгө чинь 310 тэрбум төгрөгнөөс 18 тэрбум төгрөгөөс чинь 134 тэрбум төгрөг зарцуулагдахгүй. Энэ 134 тэрбум төгрөгнөөс чинь 55 цахилгаан автобусны мөнгө нь төлөгдсөн. 50 дунд аврын автобусны мөнгө нь төлөгдсөн. А тэгээд өөрөөр хэлбэл 105 автобусны тэгсэн хажуугаар нь дизель орж ирэх гэж байгаа солонгос гэж дээ үгэж штэ. Энэ 100 автобусны чинь эхний 20 чимээгүй ингээд одоо ингээд ямар ч хал балгүй ороод ирчихсэн гэж шалгалтуудаар дамжиж ороод ирчихсэн би ойлгож штэ. Тэрийг гарга гэд ингээд ярьж исэн. Тэгээд сүүлд 80 автобус орж ирэх гэсэн чинь эрдэм транстаа бол бут асуудлууд гаргаж ирээд хил дээр ингэсэн байна гэдэг асуудлууд гарч ирээд тэгээд түрүүний нөгөө хилдгэр сумьяа битэр талбай дээр нөгөө ихтгэлтэй байгаа хүмүүс чинь одоо бодоход хууртцал байхгүй. Тэгээд гэтээ сая энэ яг уу хэргийн материалын юмтай танилцсан юм дотроос би детальны хэлж болохгүй ч гэсэн нэг юм нь бол 23 онд үйлдвэрлэгдсэн автобус бидний харин техникийн тавьсан шаардлага үзүүлэлтэнд нэлээд хэд нь бол хүрээгүй байна. Зарим тодорхойлолт хоёр асуулт. Тий, технологийн бус гормоор угсарсан байна гэдэг. Технологийн бус гормоор угсарсан гэдэг юмнууд дээр хэвлэл мэдээлэл гаргацсан байлээ. А тэгэхээр түүнээс биш энэ автобус ч өөрө тэнжиний бомтос Улаанбаатар руу дахиад ороод ирсэн байгаа шүү дээ. За, очираас. За, одоо би асууя. Энэ ч гэдэг айгүй урт хугацаа. Таныг бол бас сая зөндөө хангалттай яриулаа. Та бас нилэн тов тодорхой тайлбаруудыг өглөө. Ямар процесс явсан, яаж мөнгөтэй болсон, ямар бодлого боловсруулсан, хитэн төгрөгийн юунд зарцуулсан, ямар автобус одоо ороод ирсэн гэдэг та бүгдийн ер нь бол тодорхой хэллээ. Би танаас одоо нэг юм асуулт асууя. Автобусыг шууд худалдан авах тэр төрийн болон орон нутгийн өмчөөр бараа үйлчилгээ худалдаж авах гэдэг хуулийн дагуу 3-4 билүү. Төрийн нууцд хамруулсан. Энэ нууцд хамруулах шаардлага нь ямар учраас ингэж хамруулсан? А яг энэ ингээд энд асуудал үүсчихээд эхнээсээ л нууц тамруулж байгаа шууд оруулж ирээд бид нэрт өгч ирсэн юм байна. Энэ болохоор юм байна. Энэ болохоор ингээд би нууц тамруулаа явуулсан даа биш. Энэ нууц төрөөсө хамруулаагүй. Нийслэлийн засгийн даргаын тамгын газрын хуулийн хэлтсийн тайлбар хийсэн шүү дээ.
зогсож байгаа. Тэрэн дээр би учир шалтгаан нь ингээд айлбар. Одоо бол ингээд 76 тэрбум гаруй төгрөгийн хохирол байна гэж ярьж байгаа. Тэр 76 тэрбум гаруй хохирлыг нөгөө тал чинь барьцаа хөрөнгөд нэрээр багдуул боломжтой байна. Тэгээ нэг асуудал байгаад байгаа нь одоо нөгөө цагдаа өргөдөд байгаа тэр ган уу гэдэг нөхөр чинь нөгөө солонгосуудаа гэрээ хийсэн солонгосууд руу мөнгө өгсөн. Яг тэр дуулийн шугаан гарах үеэр дахиад нэг 100 автобус нь Вьетнамаас ачигдах гээд байж байгаа ачигтайг үлдсэн. Тэгэхээр тэдний хооронд яг уу иргэний асуудлууд бол үүссэн. Тэндээс бол нэлээд олон 10 тэрбум төгрөгийн асуудал бол яригдан авах хэвэл байхгүй үг. Нэгэн автобус аваагүй ч. А нөгөө тал нь бол юу гэдгийг одоо өөрсдөө илүү хохирсан байг ил юм ярих байх л та. А тэгээд би эргээд нөгөө наад асуудал дээр хэлэхэд 3-ийн 4 дээр бол төрийн нууц таагүй. Тендерийн тухай хуулийн дээр юу гэж байдггүй гэхээр үндэсний аюулгүй байдалд одоо хамааралтай байх юм бол энэ одоо нөгөө тендерийн хуулийн тэр нөгөө хуулийн заалтуудыг мөрдөхгүй байж болох тийм 3-ийн 4-ийн заалттай л байхгүй юу. Тэр нь бол нууц давж байгаа биш. А тэгээд ямар аргаар хэлсэн гэхээр эн чинь ерөөсөө шууд ингээд нууц давж байгаа нэг компаниг сонгочихоо. Тэр 3-ийн 4 гэдэг нь яагаад явцсан гэхээр өмнө нь 224 улаан автобус авсан шүү дээ хэд тийм. За тийгсэн. Тэрийг тэр нөгөө тагнуулын ерөнхий газраас зохич урмын дагуу бичгээ аваад тэгээд түрүүний сайн хэлдэг нууц давж байгаа биш. Яг тендерийн тэр хугацааг баримтлсан тэр хугацааг баримтлахгүй нөхцлөөр арай шуурхай хэлбэрээр явуулах тэр боломж олж аваад тэр 224 гол асуудал. А тэрийг яагаад авсан юм бэ гэхээр шалтгаан нь тэр хэлсэн шүү дээ. Өмнө нь нэг 200 автобус одоо амар сайхны уяас хавуулаад авна гэдээ авч чаддгүй. За тэгснээр сүүлдээ 60 автобус авна гэдээ тэр чинь 2 он дамжаад ерөөсөө энэ Улаанбаатар хот ч одоо яагаад бид нэр энэ 700 автобус авах болчих вэ гэхээр энэ Цукбаатар нэм ус Умиа газар нь дуртаад байгаа гэж хэвгүй бодлого тодорхойлог байхгүй. Үй үеийн тэр хотын үйд чинь тэр 50-60 автобус ч юм уу жил жил паркаа шинжлэхгүй чадахгүй байсаар байгаад энэ алдаа дутгалууч нийлсээр байгаад энд хүрэхгүй. Тэгээ яагаад алдаан тэр үүсэт гэдгийг ихэр нэг бол тендер зарлж чаддгүй, нэг бол тендергүй явдаг. Ер нь бол өнгөрсөн он жилүүдийг харах юм бол 2009 оноос хойш ер нь мөгдөл тендергүй шахуу шууд ингээд аваа явдаг юм байна гэдгийг зарлагдсан шүү дээ. Тэгэхээр сая төрөүний саний хэлдгэр 224 тэр хятад улаан автобус нь тэр нөгөө юмда 3-ийн 4-өөрөө ороод ингээд явж явахад энэ одоо солонгосын бүр олон тоотой 600 автобусыг чинь энд оруулахд гарцаагүй байхгүй. Дээр нь хагас сая хүний одоо энэ асуудлууд дээр ингээд зөрчилтөө үсээд маргаан үсээд явах юм бол хагас сая хүний зөрчил хөдөлгөөний асуудал дээр энэ өвөл бол одоо юу гэдгийг ирэх өвөлхэд цогсоод автобусууд ихтэйсээ шатаад цогсоод үлдсэн айлгой байдлаа. Тэгэхээр энэ чинь одоо хагас сая гаруй хүн зөрчилд байгаа боловч Улаанбаатар хотын тэрний чинь асуудал шүү дээ. Тэрний ноцтой үр дагавар нь тэр байхгүй. Тийм учраас тэр тагнуулын ерөнхий газрын тэр бичгтэр бол энэ нийтийн тээврийн шинжилгээ асуудал бол аюулгүй байдалд хамаарах үндсэлтэй байна гэдэг энэ бичгэл байсан байхгүй. Тэгэхээр энэ хүрээнд л юм явсан. Түүнээс биш тэр компаниуд биш үү? Компаниуд Дэву гэдэг энэ компанийг яагаад сонгосон юм? Гэхдээ тэр тэрийг би сонгосон биш. Дэву гэдэг нь биш үү те? Олон ер нь бол яг сүүлд ингэ өөрөлдмөр олон юм те. Манай сая автобус оруулж ирдэг чинь Сайл Дэву үлээ. Тэг их олон тийм. Энэ зүгээр учрын сүүлд нэг харахад бол ийм л юм байлаа. Сайл Моторс гэдэг компани. Тэр нь Дэву брэндийн автобус үйлдвэрлэдэг. За 2002 онд тэ толгой компани Юнан Хайт гэдэг компани худалдаж авсан юм байл. Тэгээ манайхан бол Дэву компани дампуурсан гэдэг. Дэву компани чинь яваад очсон чинь солонгосд очсон байхгүй нь. Тий, тэр чинь худлаа л да. 1997-аас 99 онд Дэву одоо компани бол дампуурсан, дампуурлын процесс нь үргэлжилсэн. Тэгээд маш олон компаниуд байсан учраас зарагдсан. Дампуурлаг гэдэг компани алга болчихгүй шүү дээ. Олон компаниудаа засан байх. Өөрөөр хэлбэл маргааны компанич үү гэдэг юм өөр компаниудаа ингээд зарах. Тэгэхэд энэ нэг автобусны компани зарагдахад энэ толгой одоо миний хийж байгаа Юнан Хайт гэдэг одоо олон улсын хэмжээний солонгосын том компани сөүлд одоо байж байгаа шүү дээ. Вьетнамд ч үйлдвэр нь байж. Тэр хүмүүсийн зарим яриад байгаа нь энэ үйлдвэр нь ч олдохгүй юм байлээ гэж. Би хэлж Юнан Хайт гэдэг одоо Америкийн форклифт гэдэг өргөж буулгадаг компаниг хүртэл дампуурс үйд нь худалдаад авцсан. Олон улсын хэмжээнд өөр олон газар одоо нөгөө үйлдвэрүүдтэй. Энэ компани одоо охин компани баггүй сайн. Сая тэр ирээд тэр нэг хөвлийн хурал дээр нэг хоёр уучлалт гуйгаад бид нар бараа бүтээтгэн доголдолтой бол тэрийгээ засчаа. Засахад бэлэн байна. Гэрээгээр үлээс үүргээ биелүүлэх бэлэн байна. Бидний уучлаарай. Хөдөлгөөний аюулгүй байдал бол саад болохгүй маяг юм ярьсан шүү дээ. Тэгэхээр тэр компани ч бол өөрөө байдгаараа байж байгаа. А тэгэхээр та одоо шинэ би нэг юм хэлэх гэж байна. 2009 он манай улс чинь тэр компаниас Дэв автобус авсан шүү дээ. Тэгэхээр чи тэгвэл аль 97-аас 99 он дампуурсан компаниг 2009 онд тэгээ хаанаас хинээс авсан бэ та? Тэр 93 оны жилүү аралтаа орж ирсэн тэрний ямар. Тэр мэрийг би одоо ингээд
Яг нарийн ингээ ярихаар ингээд шүү дээ. Би энэ юм процесс өдөр чинь яг тэр аралт марал гэдэг гэж мэдвгүй. Яг үнийг л машин техникийн талаар би ч өөрөө энэ юмны чинь мэдэхгүй юм баггүй. Энд оролцох үрх их үрхтэй ч юм биш. Хяналт тавиад тэр аралт марлын хөөцөлтөж яв. Энийг бол тэр одоо шүүх мөхтөр тэр хавц тэргэдээр тэр мэрэгжлийн уусууд нь юм уу тайлбарлаа явцсан байл. А ямар ч гэсэн нэг юм байгаа. За. Ямар ч гэсэн тэр евро 2-ыг евро 5 болгосон ч гэдгээр юм уу. Тэр янз бүрийн үзүүлэлтүүд ингээ дутуу гацуу тэр алдаа тоглолттой эднэр байсан талаар бол би бол огт мэдэхгүй. Тэр чинь яг л мэрэгжлийн байгууллага хүмүүс хүлээж авч шалгаж авах хэрэгтэй. Би хуулийн хүн. Тэгэхээр скватер биш үү те? Өөрөө хийж байгаа үйлдэлүүдийг лавгаа чи боддоо. Би тооцох чадвар нэг их биш байна да. Нэг өдөө анх удаа ингээл дөрвөн ажлууд хийж байгаа шүү. Тэгвээ би ингээ миний одоо оролцож исэн олон төрлийн ажлууд байна. Нэг төгрөгийн асуудалд оролцож байгаагүй явж байгаа бүх хуулийн юм. Ер нь бол би мөнгнөөс өөрөө хол өвж айж ирсэн баг. Тэнүү огоог ягаад Монгол талаас сонгосон? Уу тэрий чи харин сонгон шалгаруулах процесс би оролцохгүй байхгүй да. Та шилжүүлсэн учраас хот дээр хийсэн. Хот биш тэр нөгөө нийслэлийн худалдаа ажиллагааны газар чи өөрөө баримтлаад хот дээр л. Тэгээд тэр чинь нөгөө 7 компани саналыг аваад тэр дотроос үнийн санал хамаагүй баг 325 сая төгрөг гэж штэ. 325 сая төгрөгийн үнэтэй. Ууг нь ер нь солонгос автобус үнэтэй. А тэр солонгосын нөхдүүд бол 30% хөнгөлт өгүүлж байгаа гэсэнгүй дэ ашгүй л гэж боддоо штэ. Харин ч одоо ДЭУ-гээр 13 жил Монголын өвөлд яваад баталгаатай болцсон газар 325 саяар одоо бол тэр чи 400 саяас буухгүй автосууд байхгүй яа ч яриад. Тэгэхээр тийм оруулж ирэх гэсэн чинь сая ямар асуудууд гарцсан гэсэн чинь бидний буруутгаад ах юм байхгүй байхгүй. Сумьяа бидний чинь захиалагч гэдэг тал чи нийслэл зэрэг дараа тамаа газар. Гэтэл тэнд чи харин гэрээний хавсалтууд чи улам чангалцсан байгаа. Евро 2-оор анх гэрээ байгуулжснаас үлдэн болохгүй юм байна. Юу нэмийгээд евро 5-ыг алдаан нэмсэн болоод гарч ба. Одоо ингээд асуудал ороод ирсэн. Ер нь би зүгээр ингээд алдаа харахад бол за нэгдүгээр тэр үйлдвэрлэх солонгосын нөхдүүдэд асуудал байна. За нийлүүлэгч талд гэсэн хариуцлагагүй анц юм байх шиг байна. Би одоо тэт мөрдөн юу шүүхтэр явах гэж нөлөөлмөр гоо. За 3 дугаар зүгээр би яг өөрийнхөө нөгөө төрд ажиллаж байгаа хүнийхээ хувьд ингээ харахад бол ер нь энэ Монголд бол ингээ үүсгэлийн ханшлалт гэж болов. Тэгэхээр би сая ингээ харахад бол яг хотын дарга чсэн одоо тэрийг бол ойлгосон баг. Ер нь бол хот дээр ингээ харахад бол бидний засаглалын асуудал дээр хурц хоёр юм биш. Нэг нь бол хүний нөөцийн хомсдол төрөн биеийн чадамж гэдэг юм биш. Энэ үл яг Монгол улс даяар байгаа ч гэсэн нийслэл дээр хамгийн одоо хүнд асуудал бол чадамжийн асуудал байна. Тэр Тэнүү Огоо гэдэг компани захирал ган хүй гэж юм байгаа. Тэнүү Огоо гэдэг компаниг яг энэ төсөл дээр шалгаруулах процесс бол тань дээр хамаарахгүйгээр хот дээр хийгдсэн юм байна. Хотын худалдаа авах ажиллагааны газар тийм үү? Тийм үү? А тэгэхээр тэр хот дээр тийм үү? Тийм, тэр хот дээр ингээд тэр хэнийг юу н Тэнүү Огоогийн захирал ган хүй гэдэг үнийг таних уу өмнө уулзж ирсэн үү? Би хэвлэлийн баг хурал дээр нөгөө хамгийн анх удаа нэг 10 дугаар сарын 2-ны өдөр сайн дураараа чиглүүлэх зөвлөлийн хурал дээр хэлсэн шүү дээ. Би бол тэр үнтэй бол одоо олон нийтэд хэлсэн үгэл хэлээ. Сүүлд мөрдөн байцаалтан дээр ч хэлсэн. Энэ үнтэй бол битүүр бол одоо засгийн газрын хэрэглэх газрын даргын өрөөнд нөгөө тэр холбоог тэргүүлдэг юм билээ. Одоо энэ том өврийн автобусны холбооны тэргүүнээр олон жил хоёр холбоо сүүлд нэг холбоо үүссэн баг. Үндсэн хэсэг нь ингэ байдаг олон жил болцсон. Өөрөө чи нэлээ энэ салбарын талаар шүүмжлэлтэй ханддаг засыг барий гэж ярьдаг. Тэр юм ач ярэ явсан. Тэгээ төр үеийвчлийн хамтарсан корпорац байгуулах асуудлыг ерөнхий сайд илсэн. Тэгээ энэ 17 компанитай чи ингэ байгууллага ажиллах асуудал бол бас төгтөл юм билээ л дээ. Тэгээ тэр үед хэрэглэх газрын даргын өрөөнд болсон юм нь болохоор уулзалтад ярихад тэр холбоог төлөөлж орж ирсэн байхгүй. Тэгэхээр ер нь бол тий. Хэрэгслийн дараа өрөнд л анх удаа таарсан зүг. Ер нь өмнө мэддэг байсан юм уу? Өмнө мэддэггүй. Би одоо энд нэг зүйлийг бас энэ дээр бас нэг сонирхолтой зүйл яригдсан. Би одоо асуугаар та барыг хэлэх байх. Хэлэх юм шиг байна. Та 2008-12 онд чинь улсын хурлын гишүүнээр ажиллах таанаас сонгогдлоо. Дархан уул аймгийн сонгогдсон тий. Таны хэрэгслэх газрын дарга нэг яриа өгөхдөө хэлчихсэн. Яг энэ үйл явдал болчиход. Энэ ер нь асуудалтай кампань юм шиг байна лээ. Тэгээд энэ Дархан уул аймгийн гаралтай юм байлаа. Тэгээд дархнаас гаралтай улс төрчид энэ компанийг ер нь дэмждэг юм шиг мэдээлэл авсаа. Энийг ер нь л авшруулж шалгаж өрж үзнэ гэд. Тэр зүйл хэлсэн. Энийхэн дараа дархны танаа одоо яг энэ сонгогдсон байгаа олон гишүүдийн хүмүүс та нар гэд холбож үтсэн чинь дараа нь буцаж гарч ирээд одоо дархнаар сонгогдсон биш өмнө сонгогдсон байсан гэдгийг агуулга хэлсэн. Энэ ингээд танилцуул холбож байгаа юм болов уу гэж би анзаарсан да. Тэр яг үгээд салдаа утгатай л тэгж ойлгоцсон. Би бол огт тэр үед чинь бүр тэр ер нь ийм байхгүй. Наад нийтийн тээврийн салбарын чинь юмнэр одоо худлаа явсан мэдээлүүд дотор хүртэл тийм багш. Скватерийн нэмгэрлэгэд нэг охин байдсан байна. Тэгээд тэр нь одоо тэрэнд хувьцаа эзэмшсэн юм байна гэдэг. Бүр таацсан. Тэгээд одоо зарим хүн хүртэл үгүй нэг скватерч бол арай юм толбогдохгүй. Нэрээ охин юм толбогдчихсан юм. Миний нэртэй тийм надаар овгуулдаг төрсэн тийм охин байхгүй байхгүй. Нэг хоёр дахь нийтийн тээврийн салбартаа би
энэ төрийн албан тушаалд ажиллаж байгаа хугацаанд ямар ч холбоо байгаа. Ганц л холбоо байсан Чингэлтэй дүүргээ сонгогдчоод Чингэлтэй дүүргийнхаа нэг автобусны зогсоолуудыг янзлая гэж нийтийн тээврийн газрын дарга тэр үедээ ажиллаж одоо сүлжээний ажиллаас өөрчлөлтөг сайхан баяр даргатал нэг уулзсан. А тий нэг нөгөө холбооны нэг итгэвтэй ах уу итгэвтэй ах байт юм а тэр ах үтэй л уулзсан. Тэрнээс нийтийн тээврт ямар ч холбоо байхгүй нөгөө талаас тэр дархнаас гаралтай гэдэг нь өөр улс төрчийн хэлсэн юм байна гэж ойлгосон сүүл. Таны биш юм уу тий? Тий, намаагүй биш. Өөр юм байна. Тэр сайда үгүй гэдэг бодол танд ер нь одоо ершигтэй бүлий гэсэн юм унхээр асуудалтай болоод өгсөн юм уу? Ер нь яг нь сайдтийнхаа албан тушаалыг би түрүү орхих тухайд хэлсэн шүү дээ. Анх томилогдчихвол нэг ер нь дургуй сайд болсон юм биш үү? Үүсчихсэн. А гэтээ сүүлд нь нийтийн тээврийн бодлогыг дэмжиж ерөнхий сайд нэлээ эрчимтэй энэ асуудал руу ороод ирэхээр бас урам зориг хүн ч ордсон юм билээ. Тэгээ ажил. А саяны тэр 10 сарын 2-нд өгдөг асуудал бол ерөөсөө улс төрчин болвол нөхцөл байдлыг үнэлж чадвар шүү дээ. 9 сарын 28-наас эхлээл одоо 28 29-нд янз бүрийн асуудлууд болоо. Тэгээ миний нэг урам уурсан. Би хүмүүсийг бид нэг итгэхгүй байж байгаа л өөр тэднийг хамгаалаад тэр автобусаа хүртэл талбай дээр гаргаад тэгээ бүр хүн намын Наран баярыг хүртэл утсыг хайж болоогүй чиний очиод үзээд гэж үнэхээр наа чи шинэл байх хэрэгтэй одоо гэл тэгээ очиод үзүүлсэн чинь асуудалтай байна гэдэгс манай хүмүүс очиод үзсэн ч гээд сайдаа бас нэг зарим нэг доголдлууд байна гэсэн баг. Таид бол оруулж ирэх хэрэгжилтэн дээр нь сайн. Гэхдээ тэр бол тэр мэрэгжлийн нэг уулсан хүлээж авсан. Манайх сайдын ажлын албач би нэг зөвлөх, туслах, хэвлэлийн төлөөлөгч сайдаа та ер нь яагаад өгсөн бэ? Сайдаа өгөх шалтгаан нь. Гэхдээ сайдаа өгөх шалтгаан харин тэр шүү дээ. Ингээд асуудлууд ингээд эргэдэд ирсэн чинь тэр нөгөө дуулийн шүүгийн дотор чинь би ихээ итгээгүй юм чи ер нь үнэ эцсийн хүч хүртэл итгээгүй байхгүй юу? Тэгсэн яг тэнд очиод ингээд хүмүүс явуулаарсан чинь зөв зарим нэг доголд тутах үнэхээр бас энэ хүмүүсийн шүүмжлээд байгаа үний юм байна гэдэг одоо 10 сарын 1-нд байна уу надад манаа хэд хэлэхгүй юу тэгээ ирэхэр чинь л миний чинь ингээд доктор бал хэл хэлчихэ би чинь эцсийн мөч хүртэл одоо хүмүүсийг эвгүй байдалд ороод зарим сэтгүүл чивэл мэдээллийнхэн ч гэсэн одоо сумын хавтдэр ч гэсэн итгэцсэн байсныг итгэл ингэсэн чинь анханасаа эдгээр скватер сумын сэтгүүлчид нар нийлж хуурч гэсэн үгүй шүү дээ эцсийн мөч тэгэл тэр өдөр чинь би бол амьдралдаа урам уурна гэж үгүй ойлгож үзээгүй анх удаа урам уурсан юм хоосор авчихсан уурлах чаддгүй гомдч чаддгүй юу ч бодож чаддгүй ингээд дуусч ингээд миний төлөвс бүх юм дуусчих жан байх та үнэн байж тэг гэж үү үнэн байж тэг тэгээ шүн унтаагүй би 10 сарын 1-ний өрөө нөгөө яг хэд детал ярьж байгаа вэ хариуцлага тэг ерөнхий сайд ёс зүйн өндөрлөг дээр байж ийж манаа нам цаашаа явна гэдэг гэтэл би өөрөө авилгалын эсрэг ёс зүйн асуудал хамгийн их бас ярьсан хүмүүсийн нэг яг ингээд дуулаа шуугаан болоод над дээр ингээд энэ яг харахгүй ингээд талтлаас ороод ирсэн. Тэгээ ингээд ирэхээр ихний асуудал бол юу гэхээр зэрэг албаны гим буруугийн хувьд бол шууд би одоо гим тэрэг хийсэнд зөвшөөрч байгаа биш байхгүй. Зүгээр л энэ бол ноцтой асуудлын хэмжээ засгийн газрын төвшөнд ингээд биш засгийн газар биш их хурл нам гэдэг бүх юм хамаарат ирэхээр нэгэнт улс төрч хүн яах гэж сайд хийж байгаа юм гэхээр зэрэг хариуцлага эхлээд ёс зүйн үтгэлээ өөрөө шууд үүрэх хэрэгтэй байдаг. Үнээр чи одоо ажлаа өгмөрөн шахуулж болохгүй. Тэгээд тэр Ромын эзэнт гүрний түүхийг ч гэсэн харахад ер нь тэрүүний бийсэн шүү дээ. Ер нь ийм цаг үед бол хүмүүс нэг тийм цус үзэж чийх гэсэн золиос гаргаж ийж. Тэгээ өөр өөрөө золиос хариуцлага шаардаж. Тэгээр тэг одоо яг шулуухан бодсон юм нь тэгэл өглөө би хэвлэлийн урал хийгээд намын бүлгийн урал дээр орж ирээл нөгөө би юу хийж чадсан юм бэ гэдгээ хэлээд би ийм хуулийн төслүүдийн ингэж хийсэн бодлогын чиглэлийн тодорхой болгож өгсөн. Надад ийм хүнд байснаа хэлээд тэг би одоо ингээд эхлээд намын журмын нөхдөд дарааллын дагуу намын бүлгийн гишүүдэд танилцуулж хэвлэл мэдээлэл олон нийтэд сайн дураараа хүлээлгдэх үсрэлтэй гаргаж ийна гэдэг. Ингээл хэвлэлийнх нь одоо тухайн үед ёсцэн өндөрлөгөө байрсан юм байна. Одоо нэвтрүүлгийн цаг дуусах төгцөн байна. Би сүүлийн асуултаа асуугаад танаас хойлоо нэвтрүүлгийг өндөрлөе. Ер нь бол их ярих олон зүйл байна. Гэхдээ бид чинь бас нөгөө нэг юм цагтаа, нартаа бас нэг ингээд олон асуудлыг бас ингээд дараа дараагийн шатндаа бас яриад явах боломж нь олдох байх гэж найдаж байна. Надад нэг сонирхолтой асуудал байна. Бас хүмүүс ч гэсэн асуугаасаа гэж байгаа. Би өөр нь орж ирж байгаа улс төрчдөөс асууж байгаа. За 900 өндөрлөгөө барьцсан 10 сард барьцсан. За одоо тэгвэл скватер гэдэг хүн дараагийн одоо ирэх сонгуульд нэр дэвшэх үү? Нэр дэвшүүлэн тойрогтой үүсэх юм уу эсвэл хүмүүс шиг амар хэлбэр жагсаалтаа ирэл хайл хийх гэж юм уу? Айгуул. Би шийдвэрээ гаргацсан. Одоо өнөөдөр ингээд мөрдөн байцаалт чинь дууссан бид түрүүнд танилцж шүүгүү шилжиж гинэ гэж. Тэгэхээр ингээд тэнд нэг ялж байгаа буруутгах байгаа талын юм чи ингээд яваад процесс явж байна. Тэгэхээр өнөөдөр ингээд 3 дугаар сар энэ үед ингээ шүүх шилжих тухай ярьж байгаа гэсэн 4 5 дугаар сард шүүх хурлууд болох нэ гэж тийм ээ. Хөлчөний үед ингээ цаг хугацааны үед чи ингээл явах 4 5 магадгүй 6 дугаар сар гэж явах ба. Тэгэхээр ингээ харахаар зэрэг нэг яг нэр дэвшилт, сонгуулийн сурталчилгаа,
нам сонгуульд оролцох илэрхийлэх асуудлууд эднэр дээр бол цаг хугацаа давхцах нь ойлгомжтой байгаа хгүй. Өөрийн өөрөө сонгуулийн бас ажилд оролцож байгаа үед нэгдүгээрт, хоёрдугаарт манай намын гишүүний ёс зүйн асуудал байна. Манай намын 30 дугаар их хурлаар ер нь бол энэ авилга алмашаал хэрэгтэй холбоотой асуудал дээр бол хатуу хандт нь улс төрийн дэмжлэг үзүүлэхгүй. Тэгэхээр тэртээ тэргөө одоо би өнөөдөр таны ярь нэвтрүүлэх төрснийх ер нь бол Америкийн улс төрийг би ёс зүйн асуудлыг сонирхдаг хүн. Америкийн улс төрчд бол гэр бүлийн гэдгиймүү цаг гарах гэдгиймүү эсвэл хувийн эрүүл мэндийн шалтгаан гэдгиймүү эсвэл өөр бусад улс төрийн шалтгаанаар бол сонгуулиас өмнө дахиж одоо өрсөлдөхгүй гэдгээ зарлж мэдгэддэг штэ. Одоо ч гэсэн та нэр дэвшгүй гэж хэлэх гээд. Тэр би одоо харин тэрийг хэлж байгаа нь ер нь бол ер нь энэ засгийн газартай ажиллаж явах нэг зах ёс зүйн өндөрлөгөө барьж гин гэж штэ. Тэгэхээр энэ ямар ч хэрэг маань шийдэгдэггүй байхад би нэр дэвшнэгээд явна гэдэг бол утгагүй. Сонгуулийн сурчлагаар ямар одоо би юм юм хийсэйгээгүй тайлбарлаа яваад гэж болохгүй штэ. Чи мөрөө хөтөлбөрөөр ярьж ирээдүгөө харж ярих хэвээр учраас би юм юм хийсэйгээгүй гэж. Ямар ч гэсэн гэхдээ энэ танд боломж олгож байгаа дээр бас сонгогчтой нэгэн тийм асуудлыг илж байгаа юм чи нэг зүйлийг их хурлд би засгийн газрын гишүүнээр ажиллаагүй байх тэр эхний 3 жилийн ажиллаа бол сайн хийсэн гэж үзэж байгаа. Энэ 3 жилийнхаа хугацаанд бол ингээ яривал их олон хууль төслүүд гол хуулиудыг бол батлуулж одоо өнөөдөр нийгэмчс үр дүнгээ өгч үндсүүлийн өөрчлөлтөд хэрэгжүүлэх асуудал. Би бол бодлогодоо үнэнч байгаа. Засгийн газрын гишүүний таны хэлж өгч миний ажил бүтлгүүтэйгөө гүйцэтгэл дээр асуудал гарсан сая дээр автобусч бол 2 сарын хугацаагаар хойшилсан болохоос биш. Нийлбэр дүнгээрээ оюутны засгийн газрын Нямбаатар дарга эднэр бол одоо миний одоо хүсэж исэн 800 автобус биш 700 автобусыг бид оруулж ирч чадсан. Нийтийн тээврийг одоо их хурл засгийн газар олон нийтийн төвшин төдийл ойлгодгүй юм бол сайд эдгээр наваш үмжилж исэн миний гаргасан бодлого бол замын хөдөлгөөний танхаарал гэж байна. Энэ осол аваар замын хөдөлгөөнийг чангахдаг. Энэ болгон бодлогын амжилтанд хүрсэн юм шүү. А тэгээ дүүрэг дээрээ бол хэрэгжүүлж байгаа ажлууд байгаа. Энэ жил ч гэсэн жижиг дунд үйлдвэрийг дэмжих ажлуудаа хавар явагдана. Энэ юмнуудаа хий. За тэгээд одоо таны товчхон юм дахиад базаад хэлэхэд бол одоо сонгогчтой бол уц талархал илэрхийлж байгаа. Гэхдээ миний бие бол гин буруугүй гэдгээ шүүхийн өмнө бол нотолно, харуулна. Гэхдээ ямар ч сан энэ эрх сонгуульд бол одоо миний хувьд одоо ингээд нэр дэвшихгүй. Ер нь тэгээд энэ 126 гишүүн нэр дэвшиж байгаа юм дээр ёс зүйн шалгуурч гэсэн өндөр байх хэрэгтэй баха. Манай ардын нам ялангуурийн шалгуурыг бол нэлээд хатуу баримтлна гэж ойлгож байна. Таны над нэр дэвшихгүй гэдэг байр суурь бол олон хүнд бас араасаа ингээд агуулсан болбохтгүй хүмүүс бас адилхан юм шийдвэр гаргаасаа гэж бодож байна. За баярлалаа. Үнэхээр манай нэвтрүүлгийн цаг ингээд яг янз бүрийн цаана нь бол би одоо үнэхээр харамсчээ. Гэхдээ одоо үнэхээр миний хийх ажлууд бол дараачийн парламентод би төлөвлөж ирсэн зөрчлийн эсрэг хуулийг одоо ажлын хэсгээ алгаж хийх гэсэн олон хуйлууд байгаа. Гэхдээ одоо нэг юм байгаа шүү дээ. Дандаа их хурлын гишүүн бас хийгээд хийж болохгүй гэсэн үг биш шүү дээ. Шийдвэр гаргагч биш боллоо гэж бодоход олон нийтийн зүтгэлтнийхээ хувьд нөлөөлж болно, оролцож болно, янз бүрийн хэлбэрээр болно. Тийм учраас би тэр боломжоо одоо эдлээд энэ удаа ямар ч сан улс төр би өмнө бас л унаж босч үдсэн ажил. Ер нь алан тушаад чи өгч авч сурах хэрэгтэй байдаг. А тэр тусмаа одоо саяны энэ асуудал бол ингээд хувь тавилангийн ирэхээр ийм юмд хөлдсөн асуудлуудтай, улс төрийн асуудлуудтай ингээд нэг орооцолцсон юм болчлоо. Тэгэхээр энэ эдрээд хөвгтэй асуудлынхаа ард гарах хэвчээ. Ер нь бол эрх чөлөөгөө хамгаалах асуудал отоо чухал болж байна. Тийм учраас ямар ч сонгогчтой болов би нүүр улаалгаагүй улсын их хурл засгийн газрын төвшөнд бодлого маань унаагүй шүү. Би фейлдээд одоо зарим хүн дэгээд байгаа. Би чичнийн ажилч унтсан шүүгүй шүү. Өнөөдөр Улаанбаатар хотын нийтийн тээврийн парк шинжилт 90% төрөнд хүрсэн юм байна. Тэгээд энэ хотын шинэ даргын одоо энэ Нямбаатар дарга бол яг энэ Сумяавзар мэтэр даргын одоо ингээд эхлүүлсэн суурь ажлуудыг маш идэвхтэй хүчтэй баяжуулж ажиллаж байгаа метро гээд төсөөлөв. Тэгэхээр энэ болгон бол одоо миний хувьд бол ямар ч гэсэн ингээд бодлого маань бол үргэлжилж чээ. А гүйцэтгэл дээр бол асуудлууд бол хэсэг хугацаанд төр завсарлага авна. Энэ бодлого ч гэсэн цаашаа дараа нь үргэлжлээ. Ер нь надгүй хүнээс хамаарч юм зогсгосгүй шүү дээ. Тэгэхээр миний дэвшүүлсэн бодлогууд үргэлжилж яаг үйл өнөөдөр бол харин ч хүчтэй үргэлжилж чээ. А тэгээд тэрэнд бол харин дотор хохирол амсаж байгаа үйл хувийн үед бол одоо амсаж чээ. Гэхдээ энэ эрхцөө төртөө улсад бол хуулиар өөрийгөө хамгаалах тэр бүх эрхээ эдлээд би энэ одоо гимбүргүү гэдгээ бол сонгогчд иргэдийнхээ өмнө бол харуулж нотолж чадна гэж бодож байна. За баярлалаа. За үнэхээр нэвтрүүлгийн цаг баг байлаа. Ярих зүйл олон байлаа. Бид 5 сар яриаг өгж байгаа ер сууг нь нэлээд таахсан байна. За баярлалаа үзэгчдээ. Ингээд лавгийн тайм хөтөлбөрийн энэ 7 хоногийн ярилцлагын дугаар энэ төрөөд өндөрлж байна. Ирэх 7 хоногт дараагийнхаа дугаараар уулзцай. Манай энэ 7 хоногийн хөтөлбөрт Усны хөрлийн гишүүн Монгол Улсын сайд асан үндэсний одоо хорооны дараагаар ажиллаж байсан Сүхбаатар
гүшүүн оролцлоо. Баярлалаа. Ирэх 7 өдөрт ирээд болцсон. Баярлалаа. Батуулга. Ард түмний өмнө самуунд ийм үг үүрлэх харна чинээ би бас сонсонгүй. Бүгдийн сайдыг хинийг ч нэр гүшүүлэхгүй. Төрлөө ортыг маргав. Төшөв рүү ортыг маргав болсоо байж биш. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёсгүй. Тэр зүгтээ би билээ.